За эрхэм өнөд үзэгчдээ бид бүхэн та бүхэндээ Хинтээ аймгийн Батширэет сум улсын байгууллагын түүх 60 жилийн өмнө баяр наадмыг хүргэж байна. За ингээд энэ сайхан баяр наадмын хурдан газрын уралдаанд бүртгэгдсэн хурц хурдан хөлгүүд уралдааны цамд гараа ивж байна. За ингээд хурдан газрын уралдаанд газар нутгаас үргэлжлэн ирсэн 53 удаа алтан туртууд бүртгэгдсэн байгаа гэдгийг та бүхэндээ дуулахад таатай байна. За энэ дотор мөн улс аймаг сум орон нутгийн чанартай олон уралдаануудаас хайрыг төрөв хүртсэн олон сайхан цуута хурдан хөлгүүдээс хэрж тоосоо өргөсөн байгаа. За ингээд хурдан газрын уралдаан тун удахгүй гарааны зурхаа дээр очиж за хэрэгнэ. За энд бас хурдан газрын уралдаанд Бачирет цөмийн яач хинкүтээ 39 номертой лавгийн Бачирет цөмөж лавгийн 79 номертой бүртгэгдсэн байна. За мөн бас Эрдэнэ жаргалын цавдар 100 номертой бүртгэгдсэн байна. За ингээд 20 жил за энэхүү эрхэмнүүд үзэгчтэй Хинтээ аймгийн Бачирет сум үүсэн байгуулсны түүхт 65 жилийн баяр наадмын хурдан газрыг гарааны зурхаа дээрээс эргэж байгаа торгон мөчийг эрхэм үзэгч тааван гарч байна. Газар нутгийн олон сайхан цууд хурдан бүлгүүд энэ сайхан баяр наадмын хурдан газрын уралдаанд тоосоо өргөж байгаа. За ингээд хурдан газар энэхүү гарааны зурхаа дээрээс нэгэн зэрэг сайхан эргэж за байгаа торгон мөчийг үзэгч тааван гарч байна. За гараа бол ямар нэг бидлэнгүй сайхан боллоо. За ингээд зэрэгцээд ирэхээр хин ямар их ч урдуулгын сайхан байна хурдан газрыг хөтөлж уралдаж байна гэдэг үзэгч тааванд дуурах болно. За ингээд бүгдийн сайхан давсан. За ингээд урагшлаад урдлын газрууд оруулах нэ. За ингээд хурдан газар дөнгөж өнгөтний сайхан хул газрыг хөтөөд гараад ирсэн мэн. За Дорнод аймгийн Баян улсын мэн уяаж хөлцөө жаргалын хул газрыг гараад ирсэн дууршиж харагдаж байна. За түүний арал дээр 48 дугаар тийм хэр газар гараад ирсэн урдж байна. Одоо энэ Хинтээ аймгийн Батширэет сумын уяаж Батширэет сумын уяаж эрхэм баярын хэр газар гараад ирсэн байгаа харагдаж байна. 4-5-ын бөөрөн дээр нэг хонгор газар гараад ирсэн уршиж байна. За тэр хонгор газар чинь Хинтээ аймгийн хурх тосгоны уяаж цог жавхлангийн хонгор газар цаагуур урагшлаад гараад ирсэн. За ингээд 2-48 дээр хэр газар орж иж байна үзэгчтэй. За энэ Бачирет цөмөө чулуун зэргийн хэр газар 2 ороод ирсэн. За 8 дугаартай хар газар галтар газар 5-ын бөөрөн дээр орж иж байна. Тож шар хуцтай өгд унтсан. За тэр хар газар бол Бачирет цөмөөж Болдбаатарын хар газар оршуулж байна. За наагур олон хурдан газрууд орж иж байна үзэгчтэй. Хамгийн наагур нь тод шар хуцтай өгд унтсан нэг хонгор шар газар гараад ирсэн урагшлаа үзэгчтэй. За тэр хонгор газар бол Бачирет цөмөөж Дэмдийн хонгор газар наагур урагшилсан. За хонгор газрын цаагур 74 дугаартай шар газар болсон Бачирет цөмөөж Болдэрдийн шар газар 3 шууд дуулаад ороод ирсэн. За ингээд ямар ч хэлсэн хурдан газрын уралдааныг Дорнод аймгийн Баян улсын мэн хөлцөө жаргалын хул газар хөтөлсөн байгаа. Түүний ардал дээр Хинтээ аймгийн Бачирет цөмийн байж Дэмдийн хонгор газар за мөн Хинтээ аймгийн Болдэрдний шар газар гэсэн. За ингээд энэ хоёр газар гараа явсан. Дөрөвдөр болох зэрэг Чулуун Батын чулуун зэргийн хэр газар 4-5-ын бөөрөн дээр за цаадлаар нэг дахиад нэг хүрэн газар гараад ирсэн урагшлаа. За хүрэн газар цаагуур нэлээд зүтгүүхэн гараад урагшилсан. За тэр хүрэн газар бусад нэлээд харсан газар байна. За тэр газар хиний Хотгон сүрэнгийн дадлын Хотгон сүрэнгийн завдрагтай тун адилхан газар цаадлаар гараа явсан 2-3-ын бөөрөн дээр гараа явчих шиг боллоо. За энэ хийн дээр нэг 8 дугаартай хэр газар урагшилж өгнө үзэгчтэй. За саяны 8 дугаартай хэр газар бас гараад ирсэн урагшилж байна. За мөн бас араас нэлээд хөл ширүү газруудад урагшилж байна. Энэ бөөн газрын уралд дээр цэнгэр хуцтай өгтөнцөө хонгор газар урагшилж байгаа. Энэ цог жавхлангийн хонгор газар бүрх тосгоны жавхлангийн хонгор газар урагшилж байгаа бол наадлаар нь нэг эмэгтэй хөхөд гэсэн удаа нэг хул газар гараад ирсэн урагшилж байна. Энэ хул газар Батширэет цөмийн уяаж Эрдэнэ гişгтийн хул газар бас нэг 7-8-ын бөөрөн дээр гараад ирсэн урагшилж байна. За түүний цаадлаар дахиад цавдар газар гараад ирсэн байна. За ингээд өнгөний газруудад бас байр нь өөрчлөгдсөн манай зурглаа шуурхад. За ингээд өнгөн дээр дутагдаа нэг сайхан 59 дугаартай удаа нэг цавдар газар гараад ирсэн байна. За энэ Бачирет цөмийн Хинтээ аймгийн дадлсан мэж Отгон сүрэнгийн сартай цавдар газар бол ингээ хурдан газрыг хөтлөөд гараад ирсэн бол за түүний ард дээр хонгор газар Дэмдийн хонгор газар гараад ирсэн байна. 3 дээр болох зэрэг шар газар үзэгчтэй. Энэ шар газар бол Бачирет цөмөж Болдэрдний шар газар 3 дээр шүү. За наадлаар 82 дугаартай халзаа газар урагшлаа үзэгчтэй. Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алтартай Эрдэнэ зөгтийн шар цавдар газар 2 луу шуурж байгаа цавдар халзаа газар энэ дадлын 90 жилээд төрүүлж ирсэн да Хинтээ аймгийн Бэндэр сумын нөөжлийг ардын улсын баян наадамд төрүүлчихэд ирсэн газар бол 2 луу ороод ирлээ. Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт байж Эрдэнэ зөгтийн цавдар газар 2 луу ороод ирсэн бол 3 дээр Дэмдийн хонгороод газарга яваад байна. За наадлаар дахиад нэг хүрэн газар галдар газар 2 урагшлаа.
За ингээд одоо энэ хоёр азар нэлээд одоо хөж ирэх юм одоо урагшилсан. За наадлаар нэг ногоон гуцтай өгд унтсан хар азар одоо урагшлаад явлаа. Энэ одоо Хинтээ аймгийн Баян гадрах сүмийн алдарт байж хавгийн эрдэнэ жаргалын одоо хар азар наагур одоо урагшилж байна гэж байна. Ягаан касм малгаатай өгд унтсан ногоон гуцтай өгд унтсан хар азар бол Хинтээ аймгийн Баян гадрах сүмийн алдарт байж хавгийн эрдэнэ жаргалын хар азар наагур одоо ороод ирсэн урагшиллаа. За түүний цаадал дээр нэг дахиад нэг хүрэн азар хар хүрээ азар гараад ирсэн одоо урагшиллаа да. За тэр одоо бас л одоо харсан азар байна да үзэгчтэй 76 дугаартай юм удаа хүрээ азар бэндэрсэн маяж базар садын одоо хүрээ азар одоо цаагаар одоо урагшилж байна. За араас нэг дахиад нэг ийм одоо нэг 50 азар одоо дахиад одоо урагшилж байгаа харагдаж байна. За ингээд одоо бас ингээд өнгөний нэг 10-аад азар бөөндөө сайхан урагшилж байна үзэгчтэй. За өнгөн дээр бол хотон зэрэг 50 азар одоо хурдан азрын одоо урдааныг одоо хөдөлсөн урагшилдаа үзэгчтэй. За ингээд Хинтээ аймгийн Бэндэр сүмийн аймгийн алдарт байж Эрдэнэ зөгтийн одоо 50 азар одоо хурдан азрын урдааныг Лувсангийн Эрдэнэ зөгтийн одоо 50 азар одоо хөдөлсөн урагшилж байгаа. Түүний ардал дээр аман үзүүн дээр отхон сүрэнгийн дадал сүмийн дотоод сүрэнгийн отхон сүрэнгийн 50 азар 2 дээр шүү үзэгчтэй. За 3 дээр болох тон зэрэг нөгөө Дорнод аймгийн Баян улсмын уяач өлзий жаргалын хуул азраг. За цүүний цаалаар эмэгтэй өгöd унтсан 50 азраг дахиад азраг урагшууллаа. За эрдэнэ жаргалын 50 азраг байна үзэгчтэй. Тэр цаатлын эмэгтэй өгöd унтсан 50 азраг бол эрдэнэ жаргалын 50 азраг. Энэ даваа өөд одоо үнэндээ сайхан зүтгээд одоо барагчгүй хоёрлоо шургуулж байна. За ингээд хурдан азрын уралдааны Хинтээ аймгийн Бэндэр сүмийн аймгийн алдарт байж Эрдэнэ зөгтийн одоо хурдан азраг одоо хөтөлсөн байгаа бол за ардал дээр нь 59 дугаартаа уралдааны одооны мордсон отхон сүрэнгийн дадлын отхон сүрэнгийн одоо 50 азраг Эрдэнэ жаргалын 50 азраг гэсэн 3 азраг одоо өнгөлөг гараад ирсэн бол дөрвөлөө удаа саарл азраг одоо ороод ирлээ. За энэ саарл азраг юм байна шүү дээ үзэгчтэй. Бэндэр сүмийн аймгийн алдарт дуяач хиний азраг байна да. Жиггийн одоо саарл азраг байна да. Нилээн одоо харсан азраг одоо ингээ араас нилээн зүтгүүхэн одоо ороод ирсэн. За ингээд арын азрагнууд одоо нилээн одоо зүтгүүхэн урагшилж байгаа үзэгчтэй. За ингээд хурдан азрын уралдааны өнгөний нэг 4-5 азар гараа ивсэн. Түүний ардал дээр одоо энэ одоо 5 азраг одоо урагшилж байгаа. Хүүхдэн босоод явдаг газар бол Баян улсмын яаж одоо хиний азраг, өлзий жаргалын азраг. За түүний ардал дээр одоо энэ азрууд өнгөн дээр 76 дугаартай хар хүрээ азраг ороод ирсэн. За энэ одоо азраг бол одоо Хинтээ аймгийн Бэндэр сүмийн базар садын одоо хүрээ азраг. Түүний урд дээр 4 дугаартай хол азраг ороод ирсэн одоо урагшилж харагдаж байна. За мөн одоо цаадлаар нь 11 дугаартай саард азраг. За ингээд одоо энэ дундуур ногоон гуцтай ягаан касмалгаа төвлөсөн шарга азраг араас нэгэн нүргэн төөнөд ороод ирсэн шүү. Тэр шарга азраг Батширэт сүмийн байж Эрдэнэ ноёрын шарга азраг араас одоо зүтгүүхэн орж ирлээ. За зүтгүүхэн одоо ороод ирсэн шүү гэжтэй. За ингээд одоо бас газрын нутгийн олон сайхан одоо цууд хурдан үлгэл энэ сайхан баян наадмын хурдан одоо азрын уралдаанд одоо уралдаж байгаа үзэгчтэй. За ингээд одоо өнгөрүүгээ ямар ч байсан шарга азраг одоо нэлээд зүтгүүх ороод ирсэн. За одоо энэ шарга азраг бол одоо Бачирэт сүмийн байж Эрдэнэ ноёрын одоо шарга азраг саарл азраг ороод ирсэн байгаа. За ингээд одоо Эрдэнэ ноёрын шарга азраг бол 10 бөөрөнд ороод ирсэн. Түүний уралдаа нэг 11 дугаартай саарл азраг сая гараа ивсэн. За тэр алтан гэрлийн саарл азраг гараад ирсэн шүү үзэгчтэй. За Хинтээ аймгийн Бэндэр сүмийн байж алтан гэрлийн саарл азраг бас нэлээд одоо урагшлаад гараа ивсэн байгаа. За ингээд эхний нэг 10-аад азрагыг одоо манай зурлаач одоо 5 хүндээ харууллаа. Одоо ингээд урагшлаад өнгөний одоо азруудыг одоо 5 хүндээ одоо харуулах байхаа. За ингээд Хинтээ аймгийн Бачирэт сүм үүсэн байгаа усны түүхэн Ярмадар 65 жилийн баяр наадмтай хурдан азрын уралдаанаараа ямар ч үсэн өнгөний азрууд нэлээд одоо ширүүхэн хөлтөө одоо сайхан одоо урагшилж байна. 98 номертой сайхан зэр азар гараас одоо нөлөөхөн төөнж байгаа юм байна. За араас нэг сайхан буурал азар одоо араас одоо зүтгэж гарч байна. За мөнхтийн дал сүмээ мөнхтийн буурал азар одоо араас одоо зүтгэж байгаа харагдаж байна. За ингээд энэ азрууд бол нэг 11-12-ын бөөрөн дээр одоо урагшилж байгаа азрууд баха. За ингээд Хинтээ аймгийн Баян хотог сүмийн үеж хинний азар үлээ. За одоо ингээд одоо бас ногоон азар бол урагшлаар гараа ивсэн. За ингээд одоо бас нэг манай зургаач одоо урагшлаад өнгөний азруудаа харуулах байхаа. Ингээд одоо арын азруудыг бол дүүрэн сайхан одоо харууллаа. За ингээд Хинтээ аймгийн Бачирэт сүм болсон төвөгт одоо 65 жилийн өмнө хоёр надад үнэхээр одоо сайхан одоо болж байгаа. За ингээд одоо ингээд өнгөний азрууд үндсэндээ бөөндөө одоо урагшилж өгнө үзэгчтэй. Өнгөний азрууд бол бөөндөө урагшилж байна. Одоо яхан зэрэгцээд ирэхээр одоо 5 хүнд айлнаа. За хурдан азрын уралдааны замд одоо 82 дугаартай уралдааны замд гарсан Хинтээ аймгийн Бэндэр сүмийн аймгийн алдарт байж Эрдэнэ зөгтийн одоо 50 азраг хөтөлсөн байгаа харагдаж байна. Түүний ардал дээр одоо энэ ногоон гуцтай өгд унтсан нэг хар азар 3-ын бөөрөн дээр урагшлаад байна. Одоо Хинтээ аймгийн Баян гадрах сүмийн алдарт байж хавгийн Эрдэнэ жаргалын одоо хар азар 3 дээр одоо урагшуулж байгаа
бол 2 дээр 59 дугаартай уралдааны замд дурдсан Хинтэмгийн дадал сумын уяаж Отхон сүрэнгийн Усангийн Отхон сүрэнгийн одоо 50 дээр газар 2 дээр шүлдэгчтэй. За 3 дээр сайхан хонгор хазар гараад ирсэн байна. Хонгор халзаа хазар гараад ирсэн байна. За энэ одоо хонгор халзаа хазарч юм байна шүү дээ хом. Хинтэмгийн Баян хотог сумын Төвшинбатын хонгор халзаа хазар 4 дээр гараад ирсэн байна. За 5 дээр болохтой зэрэг одоо хүрэн одоо хазар хар хүрээ хазар одоо наадлан одоо урагшлаад байгаа. За тэр одоо хүрээ хазар бол Хинтэмгийн Батар Биндэр сумын уяаж Базар садын одоо хүрээ хазар одоо урагшуулж байгаа. За цаалтаар нь эмэгтэй өгöd унцсан нэг 50 дээр хазар одоо 6 дээр одоо урагшуулж байна. Одоо Хинтэмгийн дадлын Эрдэнэ жаргалын 50 дээр хазар 6 дээр. За 7 дээр болохтой зэрэг Алтан гэрлийн одоо саар лазарг 11 дугаартай уралдаансан 7 дээр одоо ороод ирсэн одоо урагшуулж байна. За 8 дээр нөгөө шар газар гараас нэлүүхэн төөнж байгаа үзэгчтэй. За тэр шар газар бол Хинтэмгийн Бачирэт сумын уяаж Эрдэнэ жаргалын одоо шар газаргаа. За Эрдэнэ 2-ын шар газаргаа. За ингээд одоо ингээд өнгөний 8 газар бол арын газруудаас холдсон одоо ингээд одоо сайхан одоо урагшуулж байна. Ингээд 7-8-ын бөөрөн дээр гадаа гарсан Хинтэмгийн Биндэр сумын аймгийн газар туяаж Эрдэнэ цогтын одоо 50 дээр хазаа газар хөдөлсөн явж байгаа. За энэ газар бол одоо Хинтэмгийн Дадал сумын 90 жилийн бай наадам төрүүлж байсан. За аймгийн бүсийн уралдаан нэг удаа бас хайрагдж байсан. За өнөө жил одоо Хинтэмгийн Биндэр сумын бай наадам төрүүлж давхар яваад ирж байгаа. За 2 дээр тогтоон зэрэг Хинтэмгийн Дадал сумын уяаж 59 дугаартай уралдаанд тулцсан Отхон сүрэнгийн 50 дээр хазар одоо урагшилж байгаа. За ингээд өнгөний нэг 8-9 хазар одоо бол ингээд хурдан газрын уралдаанд хөдөлсөн. Араас одоо нэлээд ширүүхэн ногоон густай ягаан хас малгадаа хөдөлсөн. Шар газар одоо бол араас нэрүүхэн төөнөө бөө газруудаар ороод ирсэн. За энэ газар бол Хинтэмгийн Бачирэт сумын уяаж Эрдэнэ 2-ын одоо шар газар араас бол нэлээд одоо нэрүүхэн төөнөд одоо ороод ирсэн. За шар газрын наанавж байгаа энэ одоо хар хүрэн газар одоо урагшлаад байгаа. За энэ одоо газар бол Хинтэмгийн Биндэр сумын уяаж Базар садын одоо хүрээ газар. За энэ хийн дээр одоо ганцаархан явж байгаа хар газар байна да. Ногоон густай хөдөлсөн хар газар одоо явж байгаа Хинтэмгийн Баян газар сумын алдарт байж 5-гийн Эрдэнэ жаргалын хар газар одоо ингээд 3 дээр гараад ирсэн уршуулж байгаа бол 4 дээр хонгор халзаа газар шүү. За энэ хонгор халзаа газар бол Хинтэмгийн Баян хотог сумын Төвшинбатын хонгор халзаа газар 4 дээр одоо гараад ирсэн уршуулж байгаа. За ингээд одоо хүүхдүүд одоо бүгдийн сайхан гаргаад ирсэн дарж байна. За 11 дугаартай одоо саар газар 5 дээр гараад ирсэн. Тэр одоо Алтан гэрэл гэдэг үний саар газар шүү үзэгчтэй. Хинтэмгийн Биндэр сумын уяаж Алтан гэрлийн саард одоо сумын уралдаанд одоо 5 удаас айрыг төр өртөж байсан. Аймгийнхаа бүсийн уралдаанд 1 удаа бас айрагдж байсан газар шүү энэ 5 дээр явж байгаа саар газар. Түүний арал дээр одоо хар хүрээ хазар одоо урагшаад байгаа. Биндэр сумын уяаж Базар садын одоо газар. За наал дээр нь хамгийн сүүлд одоо энэ газрын наал дээр нэг ягаан гоцтой хөгтөн эмэгтэй хөгт унтсан одоос нэг 50 дээр урагшуулж байгаа. Эрдэнэ жаргалын одоо 50 дээр газар одоос ингээд одоо энэ араас одоо нөрөөхөн төөнөд одоо яваад байгаа. За Эрдэнэ жаргалын одоо 50 дээр газар яваад байгаа. За ингээд үнэхэрийн одоо шимтээгийн сайхан одоо уралдаан болж байна да үзэгчтэй. За Эрдэнэ жаргалын эмэгтэй хөгт унтсан 50 дээр газар одоо 6-аар одоо шургаад ороод ирлээ дээ. Ягаан гоцтой хөгт унтсан. За ингээд бариа бол нэлээд төгсөө. Одоо хүүхдүүд одоо газруудаа явуулнаа. Энэ 89 дугаартай шар газар араас нэлээд одоо зүтгэж орж ирсэн. Хинтэмгийн Бачирэт сумын Эрдэнэ 2-ын шар газар түүний ардал дээр одоо явж байгаа тэр хар гуцсан цэгэр гуцтай хөгт унтсан одоо хүрээ газар бол одоо Биндэр сумын байж Базар садын хүрээ газар түүний ардал дээр одоо Эрдэнэ жаргалын одоо 50 дээр газар одоо урагшлаад байгаа. За ингээд 4 дээр болохтой зэрэг хүрээ халзаа газар урагшуулж байгаа үзэгчтэй. За энэ хүрээ газар бол одоо Хинтэмгийн Баян хотог сумын байж Төвшинбатын одоо хонгор халзаа газар 4 дээр. За 3 дээр болохтой зэрэг хиний газар гэлж байгаа. 59 дугаартай уралдааны замд мордсон Отхон сүрэнгийн одоо Хинтэмгийн Дадал сумын байж Отхон сүрэнгийн одоо 50 дээр газар 3 дээр одоо урагшуулж байгаа. За ингээд өнгөний 2 газар гарын газруудаа шохон салах тийшээ боллоо да. За өнгөн дээр Хинтэмгийн Баян Хинтэмгийн Биндэр сумын аймгийн газар байж Эрдэнэ цогтын одоо 50 дээр газар хөдөлсөн одоо урагшуулж байгаа. За 2 дээр Хинтэмгийн Баян газар сумын алдарт байж 5-гийн Эрдэнэ жаргалын хар газар гэсэн. За энэ 2 газар ингээд ерөнхийдөө бариа бол одоо ойрцсон гарын газруудаас ингээд холдож эхэллээ. За энэ хоёрын одоо хооронд өнөөдрийн баян наадмын түрүү тодорхой нь бол ойлгомжтой болж магадгүй юм. За араас одоо ямар газар гарч ирэх юм бол тоо мэдэхгүй. За ингээд одоо бас ингээд арын газрууд бол нэлээд одоо ширүүх явж байгаа. За 3 дээр болоход хонгор газар ороод ирсэн байна. Нөгөө хиний 50 дээр газрын хөлөнд татарсан байж үү шүү дээ. Хонгор газар ороод ирсэн байна. Хинтэмгийн Баян хотог сумын Төвшинбатын хонгор газар 3 дээр ороод ирсэн бол 4 дээр Отхон сүрэнгийн 50 дээр газар. За 5 дээр 76 дугаартай Хинтэмгийн Биндэр сумын байж Базар садын одоо хүрэн газар 5 дээр ингээд эхний 5 газар ингээд урагшлаа. Бариа бол одоо ойрцсон. Өнгөний 2 газрын арал дээр энэ 3 газар шүү үзэгчтэй. За Хинтэмгийн Баян хотог сумын уяаж Төвшинбатын хонгор газар сайхан урж байна. За 6 дээр шар газар орж ирсэн Хинтэмгийн Бачирэт сумын Эрдэнэ 2-ын шар газар 6 дээр оржсэн бол 7 дээр Хинтэмгийн Биндэр сумын яаж Алтан гэрлийн одоо саар газар. За 8 дээр нөгөө Эрдэнэ жаргалын нэмэгтэй хөгт үнцэн одоо 50 дээр газар одоо Эрдэнэ жаргалын 50 дээр газар 8 дээр одоо уршиж байгаа. За ингээд одоо бариад одоо төгсөн одоо манай зурлаашд босч байгаа камераас энэ сайхан бай наадмын түрүү газрыг одоо
харуулах хаа. За үнэхээр одоо шимтээхэн сайхан уралдаан болж байна да үзэгчтэй. За өсөл одоо сонирхолтой сайхан уралдаан боллоо. За энэхүү эрхэм мөндөд үзэгчтэй Хинтээ аймгийн Бачирэт сум өсөн байгуулагдсны түүхэн яруу алдарт одоо 65 жилийн баяр наадмын хурдан азраг барианд орж иж байгаа торгон мөчийг одоо харж байна. За өнгөн дээр Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт туяаж Эрдэнэ цогтын цавдар алзан азраг одоо байгаа юм байна. За яг одоо арал дээр нь одоо урагшилж байгаа хараа цараг бол Хинтээ аймгийн Баян Адраг сумын алдарт туяаж Лавгийн Эрдэнэ жаргалын хараа цараг гэсэн. За энэ хоёр азраг одоо энэхүү Хинтээ аймгийн Бачирэт сум өсөн байгуулагдсны түүхэн яруу алдарт 65 жилийн баяр наадмын хурдан азрагыг одоо хөдлөнхөн орж ирж байгаа торгон мөчийг одоо эрхэм үзэгч таах харж байна. За харахгүй л одоо хурдан байгаа Бэндэр сумын баяр наадам төрүүлсэн одоо Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт туяаж Эрдэнэ цогтын цавдар алзан азраг төрүүллээ. Баян Адраг сумын алдарт туяаж Эрдэнэ жаргалын хараа цараг амын үзэнтэй хурдалсан болол за араас одоо сайхан 3 4 дээр явж байгаа зүтгээд Отгон сүрэнгийн одоо хүрээнд цавдар алзан азраг 3 турталдаа Хинтээ аймгийн Баян Утга сумын Төвшин Батын хонгор алзан азраг 4 турталсан бол Бэндэр сумын Базар сатын хүрээ азраг 5 одоо хурдаллаа. За арал дээр нөгөө хиний Баян Бачирэтийн Эрдэнэрийн шар газар азраг орлоо. За ингээд 7-8-ын бөөрөн дээр одоо энэ цавдар азраг орж ирэх чинь Эрдэнэ жаргалын цавдар азраг 8 дээр одоо орж байгаа шиг байна. За араас нь одоо нэг хүрээ алзан азраг одоо сайхан 9-ийн бөөрөн дээр одоо оржлоо. За ингээд одоо араа азраг бол хөш рүү орж ирж байна. Энэхүү эрхэм мөндөд үзэгч та бүхэнд бид Бачирет сум өсөн болсон төв 65 жилийн баяр наадмын азрагны уралдаанд хүрэлээ. За намайг Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт туяач Эрдэнэ цогт гэдэг юм байна. За халзаа зарганы угшил. Энэ одоо дээд ухсны хөөх юм бол идбэг гэхээр одоо явчихдаг. Энэ унгаа доо юу? Унгаа доо. За энэ жилийн хэд их наадамд болж байна? Энэ хоёр дахь орж байна. Бэндэртэй төрүүлээд ирсэн. Бэндэр төрүүлдэ. Урд урдны амжилтуудаас. Урд нь дадлын 90 жилийн одон дадлалд Бэндэрт их олон төрүүлж байсан. Би сумын алдарт Лавгийн Эрдэнэ жаргал гэх юм байна. Баян Адраг сум. Тий. За энэ жилийн хэд их наадам уу? Энэ жилийн одоо 2 дахь наадам. 2 дахь наадам. Тий. 30 жилд 35-аас сая 3 өсөд ирсэн. За ханх угшил татав. Энэ өөрөө унгаад нах түнд нь бүгд аригч одоо дөө. Тий. За баяр наадмын имжлэгээр бишүүлээ. Энэ наадам бол хорон тогс нэгт энэ Ширэтийн 65 жил баярын мэндийг хүргье. За сайхан наадаар амжилтсаа. За баярлалаа. За та бүхэнд ажил амжилт. За. Тэгвэл мөрөжсөн Бэндэр сумын уяач Эрдэнэ цогтойгоо шигнээн 29-аас 32 насны алханы алхагч бод Бачирэт сумын саяны төлөвлөгөө хэрэгжиж баяр хөөр гаргаж байлгуулж
За эрхэм өнөдөлгчтэй Хинтээ аймгийн Бачиреет сум үүсэн болсны төвөгт 65 жилийн хурдан уралдааны хурдан соёл насны мөрдөө уралдаанд бүртгэгдсэн хурдан хөлгүүд энэхүү одоос гарааны дөхөөрөмж нь харуулж байна. За нийтдээ 41 одоо хурдан соёлын бүртгэгдэн уралдааны зам харсан байна. За ингээд одоос хурдан соёл насны мөрдөө уралдаан бас сонирхолтой одоо сайхан болно. За ингээд одоо бүгдийн одоо сайхан дөхөөрөмжний араар одоо оруулж байгаа мөн үзэгчтэй. Хинтээ аймгийн Бачиреет сум үүсэн байгуулагдсны 65 жилийн баяр наадмын хурдан соёл насны мөрдөө уралдаан. За ингээд одоо бүгдийн сайхан одоо оруулж байна. За ингээд одоо зич таавндаа бид Бачиреет сумын 65 жилийн баяр наадмын бүрэн ихээр одоо хүргэж байгаа. За ингээд одоо хурдан соёл насны мөрдөө уралдаанд бүртгэсэн тусгай хөлгүүд одоо бас төхөөрөмжний араар орсон. За ингээд одоо ерөнхийдөө ирэхэд бэлэн болжээ. Бүгдийн одоо сайхан тайвшруулсан байна. За төхөөрөмж дууж байна. За 20 жил оо. За өнгөн дээр ногоон гоцтой үлдсэн сайхан хулуураа гараадсан. Хинтээ аймгийн бэндэр цэмэн яаж хатан зэргийн хулуураа өнгөн дээр гараад ирсэн одоо оршиж байгаа харагдаж байна. За түүний цаатлаар одоо бас нэг сайхан саар дүрээ гараад ирсэн оршиж байгаа харагдаж байна. За тэр одоо саар дүрээ одоо сараас зүтгэж одоо оруулж байгаа өргөжлөр байна. За ингээд одоо цэн цэрэнгийн хүрээ халз зүрээ гараад ирсэн байна. 88 номертой 3 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За 95 дугаартай хонгороо 3 4 дээр гараад ирсэн байна. Хинтээ аймгийн Баянгатар гас одоо ирсэн одоо үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо саар дүрээ бас 86 дугаартай саар дүрээ цаагаар одоо зүтгээ гараад ирсэн байна. За ингээд одоо энэ үрээнүүд одоо бас ингээ араас нэлээд одоо зүтгүүхэн одоо гараад ирсэн урагшлаа үзэгчтэй. Газар нутгийн олон сайхан одоо цууд хурдан бүлгүүдийн сайхан бай наадам тоосоо өргөж байгаа. За ингээд арын үрээнүүдийг одоо манай зурлаач одоо харуулж байна. За ингээд одоо арын үрээнүүдийг одоо манай зурлаач харуулж байна. За минд хоёрын шарга гэдэг үрээ сая одоо өнгөний үрээнүүдтэй гараа ивдсэн. За ингээд араас бол бас нэлээд одоо хүл ширүүхэн үрээнүүд урагшиж байгаа харагдаж байна. За ингээд газар нутгийн 41 одоо алтан дурдууд энэ Хинтээ аймгийн Бачиреет сум үүсгэн байгуулсны төвд 65 жилийн баяр наадамд одоо тоосоо өргөж байгаа. За арын үрээнүүд одоо нэлээд хүл ширүүхэн орж ирсэн шүү үзэгчтэй. За өнгөлөөд бол 4-5 үрээ гараа ивдсэн. За ингээд одоо арын үрээнүүд бол нэлээд одоо хүл ширүүхэн орж ирсэн байгаа. За ингээд одоо ардлын үрээнүүдийн өнгөн дээр 24 дугаартай цавдар үрээ гараад ирсэн харагдаж байна үзэгчтэй. За төмөр өчрийн хөрөнгөрөө Бачиреетийн одоо төмөр өчрийн хөрөнгөрөө хүн шиг харагдаж байна. За ингээд одоо арын үрээнүүдийг одоо бас манай зурглаач одоо тав хүндээ одоо харуулж байна. За арын үрээнд бол нэлээд одоо хөл ширүүхэн одоо урагшилж байна. За ингээд одоо бид бүхэн тав хүндээ Бачиреет сумын одоо 65 жилийн баяр наадмыг хүргэж байгаа. За араас одоо энэ нэг сайхан хол ураа цэнгэр гоцтой өгдөнцө хол ураа хамгийн наагур одоо урагшилж байна. Хинтээ аймгийн Баянгатар сумын уяаж Эрдэнэ болгоны хол ураа наагур одоо зүтгэж байгаа бол за түүний цаатлаар нэг 9 дугаартай хонгор одоо үзэж байна. Бачиреет сум уяаж минь сайхны сартаа хонгор одоо сурагшилж байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ таньдаг өрөөнүүд одоо ингээд нэлээд одоо ширүүхэн хөлтөө одоо урагшаалаа. За ингээд хурдан соёл насны мөрдөө уралдааныг одоо манай монголчууд бол бэлэгшээ сайхан одоо уралдуулдаг, эр хүний жагтаг болсон одоо хиймрийн одоо сүл тиймэр болсон гэж одоо бас ярьдаг. За энэ ч утгаараа одоо хурдан соёл насны мөрдөө уралдаанд одоо тоосонд орох юм бол тэр дэдэн одоо ажил үйлс одоо бүтэмжтэй байдаг гэж одоо ярьдаг. За ингээд одоо наатал дээр нь одоо энэ бөө өрөөнүүд явж байгаа да хол өрөө одоо оршиж байна. 18 дугаар Хинтээ аймгийн Баянгатар сумын Эрдэнэ болгоны хол өрөө. Түүний цаатлаар хамгийн энэ одоо бөө өрөөний даралтай нэг улмар шар буцтай өгдөнцөө хөр өрөө одоо харагдана. Хинтээ аймгийн бэндэр сумж мөрд мөнхийн хөрөнгө хар өрөө одоо манай зурлаачийн дуранд өнгөрсөн 24 дугаартай энэ цавд төрөөр Эрдэнэчрийн одоо хөрөөрөөтэй адилхан байна. За 98 дугаартай нэг хээрээр одоо энэ зурлаачийн дунд одоо харагдаад өнгөрсөн. За энэ шавлбар шаргуцтай өгтөнцөн 98 дугаартай хээрээр Хинтээ аймгийн бэндэр сумын уяаж Чимбүтийн Ямбүү хэр гэдэг үрээ шүү үзэгчтэй. Ямбүү хэр гэдэг үрээ. За түүний уралдаар босоо мөнгөтийн одоо ухаан өрөө одоо гараад ирсэн уршиж байгаа үзэгчтэй. Хинтээ аймгийн Баянгатар сумж босоо мөнгөтийн одоо цавд төрөөрөө гараад ирсэн. За энэ одоо минд хоёрын шарга үрээ 4 дээр гараад ирсэн. Минд хоёрын шарга үрээ гэдэг чинь 4-дөр гараад ирсэн байгаа. 86 дугаартай шарга ураа одоо саар дүрээ гарсан цагаас одоо өнгөн дээр одоо урдж байгаа шүү үзэгчтэй 3 дээр гараад ирсэн одоо уршиж байгаа. За ингээд одоо 2 дээр лохтон зэрэг 88 дугаартай Хинтээ аймгийн Баянгатар сумын цэн цэрэнгийн одоо хүрээ алз зүрэ 2 дээр гараад ирсэн бол хурдан одоо соёл насны уралдааныг дөнгөж эргээд одоо Хинтээ аймгийн бэндэр сумын уяаж хатан зэргийн одоо хулраа хөтөлсөн гэдээ одоо уршиж байгаа. Ингээд Хинтээ аймгийн бэндэр сумын уяаж хатан зэргийн хулраа хөтөлсөн 2 дээр лохтон зэрэг Хинтээ аймгийн Баянгатар сумын цэн цэрэнгийн хүрээ алз зүрэ. За 86 дугаартай саар дүрээ одоо 3 дээр гараад ирсэн урагшуулж байгаа. За ингээд энэ 3 өрөө бол ингээ арын өрөөнд бас нэлээд одоо сэрхэн болцсон гэдэг хурдан соёл насны мөрдөө уралдаан би Хинтээ аймгийн Бачиреет сум үүсгэн байгуулсан түүхэн яруу алдарт 65 жилийн баяр наадмын хурдан соёл насны мөрдөө уралдааны хөтөлсөн гэдэг урагшаалаа. За ингээд энэ 3 өрөөний ардаар одоо хурдан өрөөнд нэлээд байгаа үзэгчтэй. Босоо мөнгөтийн цавдар гэдэг үрээ чинь одоо 4 дээр одоо урагшиж байгаа үзэгчтэй. Түүний арал дээр хар өрөө ороод ирсэн байна. За тэр хар үрээ одоо усад одоо харсан үрээ байна да. За ингээд одоо арын өрөөнд урагшиж байна. Минд хоёрын шарга гэдэг үрээ чинь шарга үрээ чинь жоохон одоо хойш ирсэн юм байна. За ингээд
одоо газар газрын нутгийн олон сайхан одоо цууд урдан хөлгүүдээс тоосоо өргөж байгаа. Араас одоо үрдмөгийн хар гэдэг үрээ одоос гараа явсан та тэр одоо хинтээ аймгийн Бэндэрсэн байж үрдмөгийн хар үрээ одоо гараа явсан. За ингээд манай зураглаа цуугаад арын үрээнүүдийг одоо үзэгч та бүхэндээ харуулж байна. За 24 дугаартай энэ цав дөрөв одоо гараад байгаа юм. За энэ уршлаад байгаа юм. За ингээд 24 дугаартай одоо шар одоо хүрээ гараад ирсэн. За ингээд за 7 дугаартай одоо шар хүрээ одоо усад одоо энэ дунд уршилж байгаа. За ингээд одоо уршилнаа. Манай зурлаад одоо уршилаад өнгөний хүрээдээ харуулах. 95 дугаартай нөгөө мөнгөтийн одоо цав дөрвөрөө чи хөлн жоохон одоо татарч шиг боллоо. За газар газрын нутгийн олон сайхан одоо цууд урдан гөлгүүд одоо энэ сайхан баяр наадам тоосоо өргөж байгаа. За одоо манай зурлаач одоо уршилнаа. За одоо 86 дугаартай сар дөрөв одоо уршлаад байгаа. Хинтээ аймгийн 3 баян одоо хурах тосгоны үеяч Батөвшингийн сар дөрөө сая ингээд өнгөн дээр гараад ирсэн одоо энэ өнгөний үрийн дарал дээр зүтгэж байсан юм байна. За ингээд одоо хурдан одоо соёл насан мэрт уралдааныг Бэндэрсэн мөвч одоо хатан зэргийн одоо худалраа хөтөлцөөвээрээ. За энэ дөрөв дээр явж байгаа одоо сар дөрөө бол одоо энэ саяхан одоо бас нэг хиний хурах тосгоны 35 жилийн баяр наадамд өнгөн дээр уралдаад байсан Батөвшингийн сар дөрөөтэй тун одоо адилхан үрээ одоо харагдаад байна. За хоёр дээр одоо хул руу ороод ирсэн байна үзэгчтэй. Хоёр дээр хул руу ороод ирсэн одоо уршиж байна. За ингээд газар нутгийн олон сайхан одоо цууд хурдан хөлгүүд энэ сайхан баяр наадмын хурдан одоо соёл насын мөрдөө уралдаанд одоо тоосоо өргөж байгаа. За ингээд одоо өмнө дэлгэрсэн мэж инхчингийн хул руу хоёрлоо ороод иржээ. За ингээд одоо хурдан соёл насны мөрдөө уралдааны Хинтээ аймгийн Бэндэрсэн мэж хатан зэргийн хул руу хөтөлсөн байгаа бол хоёр дээр одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэрсэн мэж инхчингийн хул руу хоёр дээр ороод ирсэн. За өмнө дэлгэрийн одоо инхчингийн хул гэдэг үрээ бол одоо хул руу чинь хоёрлоо ороод ирсэн. За араас нэлээд одоо зүтгэж одоо орж ирсэнтэй одоо хулраа. За ингээд одоо хоёр хулраа инхүү Хинтээ аймгийн Батширэт сүмөсөн болсон түүх 65 жилийн баяр наадмын хурдан соёл насны уралдааны хөтөлөд уршаар гараа явчлаа. За одоо манай зурлаа суугаад арын үрээнүүдийг одоо харуулах. За 88 дугаартай уралдаанд үлдсэн Хинтээ аймгийн Баян Атар сүмэж Цэнцэрэнгийн одоо хүрээ алзан үрээ дөрөвдөр хэвээрээ шүүцэгчтэй. 2 3 дээр хэвээрээ Хинтээ аймгийн Баян Атар сүмэж Цэнцэрэнгийн үрээ. За 86 дугаартай саар дүрээ одоо араас орсон бол 32 дугаартай хар үрээ одоо сараас зүтгээд ороод ирсэн. За энэ одоо өөрдмөнхийн хар үрээ мөнөө үзэгчтэй. За 86 дугаартай саар дүрээ бол Батөвшингийн саар дүрээ мөн шүү үзэгчтэй. Энэ саар дүрээ Батөвшингийн саар дүрээ 4 дээр за 5 дээр болохтон зэрэг Бэндэрсэн мэж өөрдмөнхийн хар үрээ 5 дээр ороод ирсэн. За ингээд эхний 5 үрээ одоо нэлээд одоо зүтгүүтээ одоо гараа явцсан. За эхний 5 үрээний арал дээр энэ сахан хамар цагаан хүрэн үрээ одоо орж иж байгаа шиг байна. За энэ одоо 2 дугаартай уралдааны замд орсон юм уу да. За нэг хүрэн үрээ одоо бас ингээд 2 луу одоо шуургаад ороод ирсэн. За араас бол нэлээд зүтгүүхэн одоо орж ирсэн үзэгчтэй. За ингээд хүрэн үрээ 2 дээр ороод ирсэн. 12 дугаартай уралдааны замд Хинтээ аймгийн Бэндрийн Цэнд хоёрын одоо хүрэн үрээ 6 дээр ороод ирсэн бол 7 дээр удаан гоцтой өгдөнсөн сайхан гадгаа дэлтэй одоо хүрэн үрээ одоо орж ирлээ. За ингээд одоо энэ хүрэн үрээ бол 52 дугаартай уралдааны замд одоо мордсон одоо үрээ байна. За ингээд 52 дугаартай Бэндэрсэн мөвч үрдмөнхийн ногоон одоо хүрэн үрээ бас одоо ингээд араас одоо нэлээд зүтгүүхэн одоо орлаа. За ингээд одоо манай зурлаач дахиад одоо урагшаад өнгөний хоёрыг дарсан. За барай одоо үндсэндээ бол нэлээд одоо дөгцсөн байгаа. За гарсан цагаас хурдан одоо соёл насын мөрд уралдааныг Хинтээ аймгийн Бэндэрсүмийн уяаж хатан зэргийн одоо хуулраа хөтөлсөн. Хоёр дээр одоо болох зэрэг Хинтээ аймгийн өмнөдлгөрсөн мэж Ингчингийн хуулраа одоо хоёр дээр ороод ирсэн. За энэ хоёр бол аймаг сум орнотын чанартай олон уралдаануудаас айрагд төрүүлдэг. За арын хоёр үрээ орж ирлээ үзэгчтэй. За Батөвшингийн саар дүрээ Урдан баяны одоо Батөвшингийн саар дүрээ Үрдмөнхийн харуулаа гэсэн хоёроо 3 4 дээр явж байгаа юм шиг үзэгчтэй. Хинтээ аймгийн Бэндэрсүмийн уяаж Үрдмөнхийн хар ногоо өрөө 4 дээр одоо цаал дээр нь буруу тал дээр нь явж байгаа. Наадлыг нь одоо Батөвшингийн саар дүрээ явж байгаа. За түүний ард тал дээр нөгөө 88 дугаартай уралдааны зумдсан Баян Атар сүмээ Цэнцэрэнгийн одоо хүрээ алз өрөө 5 дээр одоо уршилж байна. Ягаан хувцастай хөтөлсөн. За хүрээ алз өрөө 5 дээр одоо ороод ирсэн одоо уршилж байна. За ингээд энэ хоёр өрөөж энэ өрөөнүүд одоо гарасаараа зүтгэсэн. За хүрэн халдсан өрөө одоо орж ирлээ даа үзэгчтэй. За энэ одоо хүрэн алдсан үрээ чинь бас одоо араас нэлээд одоо зүтгүүтээ орж иж байгаа. За арын өрөөнүүд дахиад одоо хөл ширүү нэлээд одоо зүтгэж одоо урагшилж байна. За энэхүү эрхэмнүүд үзэгчид тав хүндээ бидхэн одоо бас Хинтээ аймгийн Батширэт сүм одоо үсэн болсон түүх 65 жилийн баяр наадмыг одоо хүргэж байгаа. За ингээд барай бол одоо үндсэндээ бол нэлээд орцсон. Өнгөний өрөөнд бол нэлээд зүтгөөтэй одоо гараа явцсан. За арын өрөөнүүдийг одоо манай зурлаа суугаад одоо ямар хүн хөлдөө явж байна. Урдлын өрөөнүүдээ одоо очиж урдах нь үгүй юу гэдгийг одоо үзэгч тав хүндээ 50хан одоо сайхан одоо харуулж байна. За ингээд Хинтээ аймгийн Батширэт сүм үсэн болсон түүхт одоо 65 жилийн баяр наадам үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан одоо зохион байгуулагдсан үзэгчтэй. За одоо ингээд манай зурлаачд урагшаад өнгөний хоёр үрээ дээр ирсэн юм байна. За ингээд одоо гарсан цагаас хурдан соёл насын мөрд уралдааныг Бэндэрсэн мэж хатан зэргийн одоо хуулраа хөтөлсөн хэвээрээ. За наадлан явж байгаа энэ
Ногоон гуцтай өгдөнцөө хул руу хинтэм өмнө дээрсэн үед ингчингийн одоо хул руу одоо явж байгаа болов. За араас нөгөө хүрээ алд зүрэ ороод ирж таа үзэгчтэй. Хүрээ алд зүрэ ороод ирсэн байна. За энэ одоо хүрэн халдсан үрээч юм тогтоон зэрэг хинтэм баян гадарсан цэнцэрэнгийн хүрээ алд зүрэ 3 дээр хэвээр юм байна. За арын хүрээнүүд нэлээд ширүү. За нэг араас нөгөө 52 дугаартай уралдааны замд одоо мордсон хинтэмгийн бинд дэрсэн байж үрд мөнхийн ногоо өрөө хүрэн ногоо өрөө ороод ирсэн Бачирэц мөж ингэтрийн хүрээ алд зүрээ бас араас нэлээд зүтгэн ороод ирсэн маань. За Бачирэц мөж ингэтрийн хүрээ алд зүрээ араас бол нэлээд одоо зүтгэлээ. За арын хүрээнүүд одоо манай зурлаач одоо сайхан харуулж байна. За ингээд одоо энэ хүрээнүүдийн дээр очиж уралдах нь үгүй гэдэг одоо бүгдээрээ харъя үзэгчтэй. За хар ногоон өрөө одоо ингээд одоо араас бол нэлээд зүтгэх нь одоо урдаж байгаа маань. За ингээд одоо энэ тэмгийн Бачирэц хүмүүсийн болсон төв 65 жилийн байна адмын хордон соёл насны мөрд одоо бариад ороход бол цөөхөн хормол үлдлээ дэм. За ингээд одоо газар нутагтгаа одон сайхан одоо цууд одоо хурдангууд бас энэ сайхан баян наадамд одоо тоосон үргэж байгаа үзэгчтэй. 32 дугаартай уралдааны зурдсан Бэндэрсмийн үрдмгийн хар ногоо өрөө араас нэвтүүлээд одоо ороод ирсэн. 4-5-ын бүрэн дээр одоо ороод ирсэн. Энэ одоо удаан газ мэлгатай өгдөнцөн. За энэ удаан гуцтай өгдөнцөн одоо хүрээ алд зүрээ бол нэгтэр хүрээ алд зүрээ. За ийхүү эрхмэндэд үзэгчтэй. Хинтэ аймгийн Бачирэц өөсөн багцны төв 65 жилийн баян наадмын хурдан соёл насны мөрд одоо барианд орж ирж байна. За ингээ хурдан соёл насны мөрд барианд орж ирэхэд гарсан цагаас өнгөн дээр оролдож одоо хурдан соёл насны мөрд уралдаанд хөдөж уралдсан. Хинтэ аймгийн Бэндэрсэн маяг хатан зөргийн хулраа төрүүлэн гэрч түмэн уулны баясгалан за жоохон цаашаа ханарсан. За гэхдээ бол ингээд төрүүлж байна. Үзэгчтэй аман үзүүд Хинтэ аймгийн өмнө гэрсэн мэн байж инхчингийн хулраа аман үзүүнд одоо уралдлаа. За инхчингийн одоо аман үзүү Хулраа ам үзүүнд одоо урдалсан. За арын 3 хүрээний хооронд одоо сонирхолтой уралдаан гарантаа үзэгчтэй. Хинтэ аймгийн баян гадарсан маяг цэнцэрэнгийн одоо цавдар алд зүрээ бол ер нь гарсан цагаас өмнө дөр урдсан. Цаатлаар нь инхтрийн хүрээ алд зүрээ зүтгэсэн. За ингээд үзүүрлэг одоо дараад Хинтэ аймгийн баян гадарсан цэнцэрэнгийн хүрээ алд зүрээ ам хайргийн 3 дурдаж Бачирээтийн инхтрийн хүрээ алд зүрээ араас зүтгэж одоо хайргийн 4 дурдаж Бэндэрсэн маяг үрд мөнхийн хар ногоо өргөө хайргийн 5 одоо урдаллаа. За ингээд арын хүрээнүүд одоо нэлээд ширэг орж байна. 25 дугаартай сайхан одоо үрээ одоо орж иж байна. Алаг үрээ одоо орж ирсэн Бачирээтийн үрээдээ энэ одоо сараас нэвтүүлээд одоо ороод ирсэн. За мөн одоо бас 12 дугаартай уралдаанад унсан Бэндэрсэн маяг цэнцэрэнгийн одоо хүр үрээ 6 долоогийн бойрон дээр одоо урдалжлаа. За ингээд одоо арын үрээнд бол хөл ширүүн одоо орж иж байна үзэгчтэй. За соёл насны морд уралдаан үнэхээр одоо шимтэйхэн одоо сайхан боллоо. За ингээд одоо арын үрээдэг одоо манай зурлаач одоо тогтоох одоо сайхан харуулж байна. За хул руу ирүүлээ баяргүй. За баярлалаа. За хаанаас урдж байна? Хинтэ аймгийн Бэндэрсэн 4-р уг юм болж хатан зэрэг гэдэг. За соёлынгийн угшил хаана гадав? Соёлын их талаас их бөгөн. Эцэг тал нь нэг талаас донор нөгөө талаас орлоо. За соёл ам үзүүлээ баяргүй. За баярлалаа. За хаанаас урдж байна? Энэ өмнө дэлгээс ирсэн. За хин гэдэг үний ядуу? Энэ манай өөрийн унгандууд санилгийн дамжин сүрэнгээд манай ахын адуу. Тэг би уяач ногоомаа. За өөрийгөө танилцуулъя. Намайг инхчин гэдэг. Тэг. За энэ жил одоо хэд их наадамд оролцож байна? Ямар амжилттай зү? Энэ одоо анхны үе. Анхны үе юу? Тэг. Сайхан оролцлоо. За энэ наадамд хэдэн настай юу? Шүтлэн соёл баяртай ирсэн. За өнөөдөр дүүл шүтлэнгийнхаа бас уралдааныг харах юм байна тийм ээ. За амжилттай сайхан надаа. За баяргүй хазуураа харилцаа. За хаанаас ирж уралдав? Баяа атарсан. За өрөөний угшил хаанах угшил? Огшил яг миний унгаа. Унгаа тоо. Унгаат. За өрөөгөө танилцуулаарай. Баяа атарсан юм хийж. Орд зөргөд зэрэгд. Бачирэц юм. За олондоо сайхан наадан баярын мэнд хүргэе. Сайхан наадараа л хэлээ. За сайхан надараа дараагийн уралдаанд намжилтсан. За энэ За соёл өрөө харилцаа баяргүй. За баярлалаа. За хаанаас ирж уралдаж байна та? Хинтэ Бэндрэс. Тэ. За хар соёлынгийн удам угшил хаанах гадав? Аймгийн алдарт Сэрэн сумын Инкватрын адууны. Тэ. Инкватрын хурдан халтраас нийлүүл. Энэ зүүн одоо хэд их наадамд оролцож байна? Энэ зүүн 2 дахь наадамда. За урд нь ямар амжилт руу? Энэ Бэндэрсмийн наадамд гуруулаад ирсэн. Энд бас харагдлаа. Тэглээ. За энэ жил бас өнгөтэй байна да олон наадамд оролцох байх бас. Дараагийнх нь уралдаанд амжилтсан. За баярлалаа. Ногоон энэ хөлгүүдийнх нь хурдан шингийн нуудад төрийн наадмын баясгалан болсон. Түмэн акты төрөөн төддөггүй хурдуудаг нэгэн акты төрөөн мэтрдэггүй хурдуудаг мэдсэн жолоо сунгангүйдэг заамдрын соёо яруу зоосон заамуу зургаа хүчүү сонгосон тоо сайхан жих
зоосон төврийг харраа нүдтэй тормоо зоосон туудаа сайхан зааг хоттуу зоосон шаршир сайхан дэлхийг сагсуу зоосон шаннам сайхан суудыг самбуу зоосон ирчэн төдөрүн доорай дэржүүлсэн эрдэм дөрүн хөлтийг алуузуулсан даарчирсан баян хөлөг давхиж гарсан хангаан бүг түмний дутдуу даяарын гамшиг ганзуу заараа тэдэр хөдгөө инээд мэгэн мунэрхэм толдыг өндөлгөрж хэнаад мэгэн муннэсэг толдыг тэмдэг дүүсэн одон дүмэн артын муннанц сайхан үтсэн явсан энхэ бат өдөртөрхөн сайхан чамбэг явсан эцэн хүндэ баяр дуусан эцэл нар ружсэн магтаж баршгүй эрэм таван дуужшгүй гаяата бат тэр хурдан хүлэгээ За түрүү жаргсан хурдан соёл насны мөрдийн Batshireet 45-аас 48 насны ахааны хамтдан гардуулж байна. За эрхэм өнөд үзэгчдээ Хүнтэй аймгийн Batshireet хүмүүсэн болсон түүх 65 жилийн байр хатны хурдан хязгаар насны мөрдөө болоод хурдан мөрдөө хурдан зам гараад байна. Хурдан хязгаар насны мөрдөө 50 бүртгэгдэн хурдан зам гараад байна. За энэ дотор бас аймгийн олон уралдаан хайр сүмөрний төлхөн гэдэг бас халахын одоо хальж даван дээр очиж одоо мэрэгж нэг одоо дуусгаж байгаа. Бас эрдэм дэгээс яажтын одоо хойж болсон одоо хурдан мөрдөөс бүртгэгдсэн байгаа гэдэг таагүй. Дуулгыг за ингээд одоо хурдан хязгаар насны мөрдөө бүртгэгдсэн хурдан мөрдөө одоо ингээд гарааны 6 дээр ирэхэд бэлэн болсон байна. За ингээд гарааны 6 дээр ирсэн байна. За ингээд одоо хормын дараа энэ сайхан хязгаар насны мөрдөө энэ сайхан бай наадмаа хязгаар насны мөрдөө тоосоо өргөж за түрүү айрыг
амуу үзэн одоо хурдан үзээ торгон гişин одоо бүхэн тун удахгүй одоо харгуулнаа. За төхөөрөмжуудаа оржулаа. За энэхүү эрхэм мөндөд үзэгчтэй Хинтээ аймгийн Бачирет цэм үүсгэн байгууллагын түүх 65 жилийн баяр наадмын хурдан хязгаар насны мөрд одоо гарааны 6 дээрээс нэгэн зэрэг сайхан гэж байгаа торгон мөчөд одоо эрхэм үзэгчтэй харж байна. За ингээд одоо манай зурлаа шууд урагшлаад одоо өнгөний өрөөнд харуулсан. За өнгөний өрөөнд тэр нэг хээр алга бүрээ гараад ирсэн тэр дунд дооршиж байна. Тэр одоо Бачирет цэмийн яаж огтхон жаргалтын хээр алга бүрээ гараад ирсэн байгаа бол түүний урд дээр цаал дээр цэнгэр гоцтой хөдөлсөн хонгороор гараад ирсэн байна. За тэр одоо өрөө мөн одоо Хинтээ аймгийн Бачирет цэмийн саруул уянгийн одоо хонгороор бүрээ гараад иржээ. За наатан босныг одоо бас хадгалан үзүүчтэй хээрвэ гараад ирсэн байна. За ингээд нэг сайхан хамар цагаан одоо хонгор халаг үрээ одоо бас нэг өнгөний өрөөний дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо манай зурглаа шууд урагшлаад өнгөний өрөөнд үзэж таасан харуулж байгаа. За ингээд одоо Хинтээ аймгийн Бачирет цэмээс саруул уянгийн одоо хонгор халаг зүрээ одоо 3 дээр гараад ирсэн байгаа бол түүний урд дээр одоо Хинтээ аймгийн Баян гадар гэсэн нэг цэмцрэнгийн хээрвэ 2 дээр гараад ирсэн. Тэгэх юм бол одоо цаатлаад одоо цаашлаад одоо хурдан одоо хязгаар насны мөрд урдаа нэг цэнгэр уцтай зээр дээр хөтлсөн байна. За тэр зээр дээр мөн одоо Хинтээ аймгийн Бачирет цэмээс саруул уянгийн зээр тал зүрээ хөтлжээ. Зээр тал зүрээ хөтлөж байгаа бол хонгор хал зүрээ 3 дээр гараад ирсэн байна. За 4 дээр харин Хинтээ аймгийн Бачирет цэмээс огтхон жаргалын хээр алга бүрээ гараад ирсэн. За ягаан гоцтой өгдөнцөн одоо хээрвэ 2 дээр явж байгаа. Энэ одоо хээрвэ бол одоо Хинтээ аймгийн Баян гадар гэсэн цэнцрэнгийн хээрвэ ингээд гараад ирсэн одоо оршиж байна. За ингээд энэ нүрэнүүд одоо Хинтээ аймгийн Бачирет цэм байгууллагын түүхэн яруу алдарт одоо 65 жилийн баян наадмын хурдан хязгаар насны мөрд урдааны хөдөлсөн уршиж байгаа. За ингээд одоо зээр тал зүрээ хөдөлсөн уршиж байна. Цэнгэр гоцтой өгдөнцөн энэ Хинтээ аймгийн Бачирет цэмээс саруул уянгийн одоо зээр тал зүрээ 2 дээр Хинтээ аймгийн Баян гадар гэсэн цэнцрэнгийн хээрвэ. За ингээд энэ 2 үрээ одоо хурдан хязгаар насны мөрд урдааны хөдөлсөд урагшилсан бол 3 дээр мөн одоо Хинтээ аймгийн Бачирет цэм яаж саруул уянгийн хонгорол зөөрэ 3 дээр шүүзэгчтэй. 4 дээр Хинтээ аймгийн Бачирет цэм яаж огтхон жаргалын одоо хээр алга үрээ 5 дээр одоо энэ нэг 5 цагаан хонгор алга үрээ гараад ирсэн одоо оршиж байна. За энэ өрөөг одоо хараахан одоо хараагүй үрээ байна. За ингээд одоо ихий 4 5 үрээ одоо гараа авсан. За ардын үрээнүүд одоо нэлээд хөл ширээ орж ирнэ. Ардаас одоо нэг номергүй одоо хээр үрээ одоо 6 дээр одоо гараа авчих шиг боллоо. Түүний ардал дээр энэ шодон сүлдээ буур дээр гараа авсан. Энэ одоо дадлын очир үлгийн цоохор үрээ одоо 7 дээр одоо гараа авчлаа. Түүний ардал дээр нэг цагаан үрээ гараа авчлаа. Цагаан цоохор үрээ. За Хинтээ аймгийн хурх тосгоны уяаж аймгийн алдар дэш амар жаргалын одоо цоохор үрээ нилээн одоо хөлшрөө одоо урагшлаад одоо гараа авсан. За ингээд манай зурглаач одоо дахиад шууд урагшлаад өнгөний 2 байн дээр ирэхэд одоо Хинтээ аймгийн Бачирет цэм үүсэн болсон 65 жилийн баян наадмын хурдан хязгаар насны мөрд урдааныг Хинтээ аймгийн Баян гадар цэмийн уяаж цэнцрэнгийн одоо хээрвэ хөтөлсөн. За наатал дээр нь одоо буруу тал дээр нь дашаагийн дэрлээд Хинтээ аймгийн Бачирет цэмийн уяаж саруул уянгийн зээр дээр гэсэн. За энэ 2 үрээ ингээд арын өрөөнөөс жоохон сэргэн болсон ингээ хурдан хязгаар насны мөрд урдааныг хөтөөд урагшлаа. За түүний ард дээр хээрвэр ороод ирсэн. За 4 5-ын бөөрөн дээр одоо 2 үрээ гараа авсан даа үзэгчтэй. За ингээд амар жаргал аймгийн алдартай бор ураа чинь 4 дээр 5 дээр 17 дугаартай нэг зээр дээр ороод ирсэн урагшлаа. За Хинтээ аймгийн Баян гадар сумын сумын алдартай сумын инкваторын зээр дээрээс 6 7-гийн бөөрөн 5 4-ийн бөөрөн дээр гараа авсан бол за отхон жаргалын хээр алга үрээ түүний ард дээр бас задгаа дэлтэй хээр үрээ гараа авсан. За ингээд одоо арын өрнүүд нэлээд одоо хөл ширүүхэн одоо урагшиж байна үзэгчтэй. Бас нэг одоо сайхан хүрэн халдсан үрээ одоо Хинтээ аймгийн дадал сумын Санжаагийн Одхүүгийн одоо унган туу динамикийн одоо Батмагнагийн Баян магнагийн одоо зээр дээрээс одоо хүрээ аль зүрээ одоо урагшлаа авсан. За энэ араас нэг сайхан нэг буур дүрээ одоо урагшиж байна да. Энэ Хинтээ аймгийн Бачирет цэмээс Болтхүүгийн бор урээ байна да үзэгчтэй. Шүүлийн жилүүд олон сайхан морийг одоо үй шурлуулж байгаа одоо залуу уяж бол одоо бас Болтхүүгийн одоо бор урээ ямарч байсан. Нэг 10-аадын бөөрөн дээр одоо урагшилсан одоо өнгөний үрээнд хараад бас нэхэтээ одоо сайхан одоо урагшиж байна. За одоо ингээ манай зурлаа шуугаад өнгөний үрээнд одоо үзэгч таавд харуулж байна үзэгчтэй. Ягаан касан балгатаа өвдөнцө хүрээ аль зүрээ 4 5-ын бөөрөн дээр ороод ирсэн шүү үзэгчтэй. За тэр одоо зээр дөрөө бол одоо тэр цэнгэр гоцтой өгсөн зээр дөрөө бол одоо Хинтээ аймгийн Баян гадар цэм байж сумын алдарт байж ламын инкваторын зээр дөрөө түүний урд дээр одоо гараад ирсэн энэ бор үрээ одоо уршиж байна үзэгчтэй. Энэ бор үрээ одоо Хинтээ аймгийн хурх тосгоны уяаж аймгийн алдарт байж амар жаргалын одоо цоохор үрээ. За хурдан одоо бор азраг байсан да аймаг сум орнуудын жанрт олон уралдаан дарагдаж мөнгө одоо дан шиг наадамд ус хайрагдаж байсан. Тэр одоо хурдан цоохор азрагныхан гал төл одоо саяхан одоо хурх тосгоны сангийн аж хүйсэн урдны 35 жилийн баяр наадамд хүүгийн одоо Тэмүүжин гэдэг одоо хүүгийн хүүхдийн нэрэн дээр одоо урдаж айргийн 4 тутаа хурдсан саяны цоохор үрээ. За ингээд одоо
өнгөний өрөөнд гараадсан түүний арал дээр явж байгаа одоо хөөж хэрийн өрөөнүүдийг одоо манай зурлагчид харуулж байна. За ингээд одоо Хинтээ аймгийн Бачирет цум үүсэн болсны түүх 65 жилийн баяр наадамдаас газар нутгийн олон сайхан цууд хурдан хөлбүүд эрдэм төгс уяачид одоо оронжуулсан. За энэ араас орж иж байгаа энэ бор өр бол Хинтээ аймгийн Бачирет цум ууш бодгүйгийн бор өрөө одоо орж иж байна. Түүний арал дээр шодон сүлдээ буур дөр орж иж байна. Хинтээ аймгийн дадал сумын уяач очир үлгийн одоо хөрөөр орсон бол цаатлаар одоо хүрээ алуураа нэлээд одоо зүтгүүтэй уршиж байна даа. Гэхдээ энэ хүрээ чинь Хинтээ аймгийн дадал сум ээж Санжаагийн одгүйг унгад одоо Зинамидрийн Батмагнагийн хүрээ алуураатэй тун адилхан хүрээ цаатлаар одоо уршаагаа авчих шиг боллоо. За ингээд одоо энэ өрөөнүүд одоо ингээд өмнөний өрөөний дараас нэлээд одоо ширүүхэнтэй зүтгэж байгаа өрөөний зүйлчтэй. За энэ барагчгүй мөн бага болоочтой энэ хүрэн алдсан хүрээ ус ингээд арын өрөөнүүдээс ингээд нэлээд одоо уршиж байгаа. Шодон сүлдээ буур өрөөний тогтоон зэрэг Хинтээ аймгийн дадал сумын уяаж очир үлгийн одоо цоох өрөө. За ингээд одоо манай зурглаач одоо урагшлаад хөнгөний өрөөнүүд одоо даруулнаа. Бариад одоо үндсэндээ нэлээд төгцсөн байгаа үзэгчтэй. За зээр тал зүрээний хөлн татварч саруулгийн зээр тал зүрээний хөлн татрал 3-4 бүрд одоо орцсон юм шиг байна үзэгчтэй. 3-4 дээр юу юм байна. За ингээд хурдан одоо хязгаар насны морьтой уралдааныг одоо 17 дугаартай уралдаанд унтсан Хинтээ аймгийн Баян алдрах сумын алдарт байж инквадрын өрөө хөтөлсөн байгаа бол аймгийн алдарт байж амар жаргалын цоогоор одоо 3 дараа гараад ирсэн. Цаатарын цэнцэргийн хэрвээ. За энэ 3 өрөөний хооронд өнөөдрийн баяр наадмын төрөө өрөө тодорхой нь цоохор өрөөч одоо үзүүрлэгэн зүтгэндээ үзэгчтэй. За зээр дүрээ гараад ирсэн Баян алдрын инквадрын сумын алдарт байж тамийн инквадрын зээр дүрээ гараад ирсэн. Цаатал дээр одоо цэнцэргийн хээр өрөө одоо оршиж байгаа. За энэхүү эрхэм мэнд үзэгчтэй Хинтээ аймгийн Бачирет цум үүсэн болсны түүхэн яралдар 65 жилийн ойн баяр наадмын хурдан хязгаар насны барианд орж ирэхэд хураг тосгоны уяач аймгийн алдарт амар жаргалын цоогоор төрүүллээ. Аман үр зүүнд Хинтээ аймгийн Баян алдрах сумын уяач инквадрын сумын алдарт байж инквадрын одоо бас зээр дүрээ хордсон бол гарсан цагаас өнгөн дээр одоо хурдсан аймгийн Баян алдрах сумын уяач хээр үрээ цэнцэрэнгийн хэрэг айргийн 4 турдалж за 3 турдалж за айргийн 4-т нөгөө хэний үрээ оржууллаа. Зинамидрийн Батмагнагийн зээр дүрээ хордлоо. За айргийн 5-д одоо Хинтээ аймгийн Баян лав сүрэнгийн наран жаргалын одоо зээр дүрээ одоо бас ингээд хордлоо. За араас нөгөө өнгөн дээр одоо саруул уйны хал зүрээ орж байна. Болдгүйгийн бор орж байна. За ингээ айргийн 5-д одоо сумын алдарт байж наран жаргалын одоо хүрэн өрөө одоо хордлсон байгаа. За ингээд арын өрөөнд хөл ширүүг орж иж байна. Үзэгч энэ хүрхэн үзэгч таавандаа бид хурдан хязгаар насны мөрөд урлаа гэжээ. Хүмүүс тав бүхнийг хурдан хязгаалангийн эзэдээ уулзуулаад байна. За хязгаалан дөрүүлээ баяр хүргэе. Баярлалаа. За ханаас ирж уулзж байна. Гордон баян сумаа хурх тосгон. Хурх тосгоноос. За үзэгчдэд танилцуулъя явуулъя. Би Хинтээ аймгийн алдарт уяач амар жаргал гэж юм байна. Аймгийн алдарт. Цагаан цоогор хязгаалангийн удам мөшөл ханаас гарлаа. Миний унган адуу. Таны унган адуу. Тий унга. Эцэг нь хурдан цагаан азар бас. Тэрний маань галт хэл. За энэ жил хэд уралдаанд? Энэ жил одоо 2 дахь уралдаа. Сая Орхон сан яжгаа 35 жилийн ойд 4-өөр тавьсан. Хөвгийнхээ нэрэн дээр тавьсан би. Энэ наадамд бас өөрийнхөө нэрэн дээр тавьж ингээд 4 магнаа болгосон даа баяртай байна. За урд нь гаргаж исэн амжилтуудаас дааг насанда Орхон сан яжгаа тэрийн наадамда аман үзүү тэгж наачсан. За бас нэг баг наадамд орж исэн. За хэдэн насны ядуу дээр үү? Би нэг адуутай нэг залуу өрөөдгөө нэг шүтлэн үрээгүй маань энэ цоогрын маань дүү төрсөн дүү шүтлэн үрээтэй ирсэн. За дараагийн уралдаанд амжилтсэ. За баярлалаа. Танаа хамт ажлын өндөр амжилт. За баярлалаа. За хязгаалангийн удам мөшл хамтан гартаа доо. Энэ унгаа адуу. Унгаа адуу юу? За хэдхэн яндар явж байна? Одоо 5 тоо байдаг. Ямар амжилт гаргав энэ зам? Хоёр жижиг наадтай сая хорхон 35 жилд ам үзэлч. Энд дээр ам үзэл байж тээ. За энэ жилиг сайхан нааж байгаа маа. Хэдэн насны адуу дээр үү? Хоёр бас нэг одоо март. Одоо мартгаа. За дараагийн уралдаанд амжилтсэ. Олон хариулт баавараа. Танад хамт амжилт. За сайхан надраа. За баярлалаа. За ханаас орж чинь. Баядрагаас. За хэрүүний удам. Удам энэ миний оноо энэ Эрдэнэ жаргал гэдэг хүний оноо хат. Би оноо багт ихтэй авчихсан.
За урд нь ямар амжилттай вэ? Хаана уралдав? Энэ сая биндэрт хамуу үзүү. Нэг аваанд төрүүлээд сумдаа гурваадаггүй тэгэрч байгаа. За сайхан надраа амжилттай. За баярлалаа сайхан надраа. За ханаас Энтийн дадал. дадлаас. За хэцэлэнгийн угшил хаанхын галдаад Энэ манай дадал сумын аймгийн алдартай Санжаагийн од хөө гэж хүний унагаад. Доромтын цэгмэд дугаан шуурга хүрээ зэрэгтэй эцэг нэгтэй. Тийм. Үрээ байгаа битүү үрээ. Даага шүдлэнд нь уяагүй. Энэ жил битүү үрээ хурахын 35-д очиж 7 оноод энд ирээд хайрагдаж байна. За тэгвэл цааш тус олон уралдаан байгаа. Олон уралдаанд амжилт хүсье. Олон хайр төрөө аваарай. За баярлалаа та бүхэнд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа та сайхан надаар. Хойд нэрж уулдж байгаа нутгийн сон олондноос сайхан мэдлэг өгч. За ойгоо тэмдэглэж байгаа Хинтээ аймгийн Батширеет сумын ард иргэдээ ажил хөдөлмөрт нь өндөр амжилт хүсье. За өөрийгөө танилцуулж. Би Хинтээ аймгийн дадал сумын уяач Зина Өндрийн Батмагны гэж юм байна. За сайхан надраа. За та бүхэн сайхан надаар. За халзуур арилаа баяргая. За баярлалаа. За хаанаас ирж уулж байна? Биндрээс ирж уралж байна. За өөрийгөө үзэгчтэй сайн танилцуулъя. Лагу сүрэнгийн аймгийн алдарт туяач, Лагу сүрэнгийн хөө Цумын алдарт туяач Наран Жаргал гэж юм байна. За халзуурын угшил. Халзуур өрөөний угшил бол яг аав маань унгаа доо. Өөрөө өвдөц юм гадууны юм байна. За тэгээд өөрийн өмнө сүрээс сайхан хурд төрж байгаад баяргая. За баярлалаа. За тэгээд энэ жил хаана уралдав? Нэг хаврын бүст нэг хайрагдсан. Энэ жил сумдаа нэг төрүүлчихэд тэгээ энд 2 дахь уралдаагаар ирж чинь 3 дахь гараад ирж чинь. Эрхэдх Монгол улс ардаа хөвсөдийн арвалдар төрн зурван жилийн Хинтээмгийн Батширеет сумбаудаг төсөө түүхт 65 жилийн их баяр тэнгэл наадмын хурдан хэцээр насны уралдаанд нэгдүгээр байранд гурван сав гурван баян сумын уяа чамар жаргалын цохор хоёрдугаар байранд баян атруу сумын уяа чинхвадрын зэр гуравдугаар байранд баян атруу сумын уяа цэнцүрэнгийн хэр дөрөвдүгээр байранд дадал сумын уяач Балтмагнан зэрд тавдугаар байранд Миндэр сумын уяас Наран Жаргалын хөрөн халзан энэ хурдан хөлгүүдийнхэн хурдан жимжээнд дуу түмэн атны төрүүлдэрдэг төдөлдөггүй хурдалдаг мянган атны төрөө мэтрэлдэггүй хурдалдаг мянган жолоо сунгангүйдэг дан саяар зуусан дамуудурга хүчөг сонгосон сайхан чихий салбезуудын төрөө харрын үдий тормозуудын туудай сайхан дааг хоптозуудын төрөө сайхан би халбезуудын шашир сайхан дэдэг саксуудын шаннам сайхан сүүдийг самбалзуудын ирчэн төдөрөн тоорайжэр жусын эрдэм дөрөн хөдийг алгозуусан даарчирсан баян хөлөг давхаж орсон хангаа бүгөө түмний дутудгоо даяарын арамшиг гамзуудаа бидэр хөдөгөө энэ наадмын өмнө нэрхэн цодыг дэдэж ирхэн наадмын өмнө nëсэг цодыг тэмдэгэд uuсан одон түмэн ардын өмнө онц сайхан үтсэн жусан энх бат төрдөрхэн сайхан жимэг uuсан эцэн хүнээ баярал uuсан эцэн доднаар жусан багтаж оршигаа таман дуудусхээ зургтай бат тэр хурдан хүлэгээ
За эрхэм өнөд үзэгчтэй ингээд та бүхэндээ бидний Хэнтэй аймгийн Batshireet цум уусан болсон 65 жилийн бай наадмаар өгж байгаа. За ингээд энэ сайхан бай наадмаар урдан шүтлэн насны мөртөө урдаанд одоо бүртгэсэн урдан болгоод бас ингээд гарааны төхөөр хэмжээгээр авч одоо эргэж байна. За ингээд урдан шүтлэн насны мөртөө урдаан бол ямар нэгэн одоо бүлээн одоо сайхан эргэсэн байгаа үзэгчтэй. Нэлээд одоо бас энэ үед одоо бас нэлээд үүл одоо бүрхсэн хур бороо орох одоо шинжтэй болсон одоо ийм байдалтай байсан. За ингээд одоо урдан шүтлэн насны мөртөө урдаан ямар нэгэн одоо мөдлөг өнгөөр одоо сайхан иргсэн үзэгчтэй. За ингээд одоо манай зурлаач дундуур одоо явж байгаа өрөөнүүдийг одоо үзэгч таахынд одоо харуулж байна. 50 номерт одоо бор үрээ гараад ирсэн одоо хурдан шүтлэн насны мөртөө урдаан хөтлөөд одоо оролцож байна. За мөн одоо тэр дунд нэг сайхан алга өрөө за хэрлэн нойрлон сум уяаш баасан жив одоо алга өрөө одоо гараад ирсэн одоо оршиж байна. За ингээд одоо хурдан шүтлэн насны мөртөө урдааны үеэр одоо нэлээд хүчтэй салхи шуурж одоо хур бороо одоо орж эхэлсэн байгаа. За ингээд одоо хурдан шүтлэн насны мөртөө урдаан гарааны зурхаа дээрээс гараад одоо 2 км одоо гарантай одоо ингээд одоо урагшилж байна үзэгчтэй. За нэлээд одоо бороо ус ихтэй бас урдаас одоо нэлээд салхилсан ийм байдалтай болсон одоо хурдан шүтлэн насны мөртөө урдааны өнгөний одоо мөрдүүд одоо бас ингээд урагшилсан одоо явж байна үзэгчтэй. За ингээд одоо газар нутгийн олон сайхан одоо цууд хурдан хөлгөөр энэ сайхан баян наадмаар хурдан шүтлэн насны мөртөө урдаанд одоо тоосоо өргөсөн байгаа гэдгийг та бүхэндээ дуулахад таатай байна. За ингээд одоо жоохон дуу цахилгаантай бас өмнөөс одоо ширүүн салхитай одоо хур бороо одоо бас ингээд хурдан шүтлэн насны мөртөө урдааны үеэр уусан. Гэвч одоо нэгэнтээ одоо гараанаас гарсан одоо хурдан хөлгүүд одоо ингээд урагшилсан өнгөн дээр нэг сайхан бор үрээ саар дөр хоёр одоо хөтөлдсөн одоо сайхан урж байгаа. За ингээд нориулын сумын үеч одоо энэ одоо үе баасан жин одоо алга үрээ энэ донд одоо урагшилж байна. Мөн одоо бас дадлан сумын үеч хөтний хөрөнгө өрөө одоо бас өнгөний өрөөнүүдийн донд одоо гараад ирсэн урагшилж байна. За ингээд одоо яг одоо энд одоо нэлээд хүчтэй салхитай бороо одоо бас ингээд шүтлэн насны мөртөө уралдааны үеэр одоо болсон байгаа. За ингээд одоо бас ингээд үүний улмаас одоо хүүхдүүд одоо бас урагшлаа явах боломжгүй за уралдах одоо боломжгүй болсон юм. За иймээс одоо бас наадам зохион байгуулагчийн зүгээс одоо бас аюулгүй байдлыг хангах үүднээс одоо бас хурдан шүтлэн насны мөртөө уралдааныг одоо зогсоож за ингээд хүүхдүүдийг одоо бориноос нь буулгаж за мод руу оруулж одоо бас физикэн зур одоо бас байлгасан байгаа. За ингээд одоо модонд байлгаж байж байгаад за тэгээд одоо бас ингээд одоо энэ усан шуурга одоо бас арилсны дараагаар одоо бас ингээд бүгдийн сайхан одоо бас гаргаж агаад игнүүлж агаад одоо дахиад одоо бас ингээд хурдан шүтлэн насны мөртөө уралдааны хүргэжлүүлэн одоо явуулсан юм аа. За ингээд одоо хүүхдүүдийг одоо морьтой одоо модор оруулсны дараа ингээд хэрхэн одоо усан шуурга ямар хөө байдалтай одоо болсныг одоо манай зурглаач одоо та бүхэндээ одоо харуулж байна. За ингээд одоо Batshireet хүмүүс 65 жилийн баяр наадмын одоо хурдан шүтлэн насны мөртөө уралдааны үеэр нэг иймэрхүү одоо усан шуурга одоо бас байгалийн одоо бас нэг сонин үзэгдэл болж за ингээд одоо зохион байгуулагчдын зөвөр үнэхээр одоо хурдан шуурхай ажиллаж одоо шүтлэн насны мөртөө уралдааныг шууд одоо эргүүлж хүүхдүүдийн одоо аюулгүй байдлыг хангасан хүүхдүүдийг бүгдийг одоо машинд оруулаад мордын одоо сайхан зохион байгуулагчдын зүгээс одоо барьсан байгаа. За ингээд одоо бас нэг усан шуурга өнгөрсний дараагаар одоо бүгдийг одоо нэгэн зэрэг сайхан эргүүлээд за ингээд одоо уралдаанаа одоо үргэлжлүүлсэн. За ингээд ямар хүү их одоо их бустай бороо орсныг одоо үзэж та бүхэн одоо харж байгаа. За 93 дугаартай Хэнтэй аймгийн даадсан үеж чөлтмийн хөрөө үрээд одоо урагшлаад одоо гараа авчих шиг боллоо. За үе төмөнгийн хөрөө үрээд одоо манай зурлаачийн дурнууд харагдаад өнгөрсөн. За ингээд одоо бас ингээд энэ хурдан одоо шүтлэн насны мөртөө уралдаан бол үнэхээр одоо бас нэлээд устай одоо усрахыг одоо энэ жоохон бартаа гэхдээ одоо цамд одоо өргөжсөн. За гэхдээ бол одоо энэ эргүүлж тавьсан өрөөнүүдээс бол ямар нэгэн одоо хүүхэд унтсан бэлдсэн одоо зүйлгүй одоо хурдан шүтлэн насны морьд одоо барайнд орсон юм аа. За ингээд одоо хурдан шүтлэн насны морьд одоо барайнд ороход Хэнтэй аймгийн нориулын сумын үеч баасан жин одоо хүрээ алга өрөө төрүүлсэн болвол дадлан сумын үеч үе төмөнгийн хөрөн үрээ амуу зөнд дордсон. Мөн одоо Бэндэр сумын үеч Гамбатын хээр алзан үрээ хайргийн 3 дахь дордсон болвол Баян Гадраг сумын үеч оюун билгийн сартай хөрөн үрээ хайргийн 4 дахь дордолж Баян Хэнтэй аймгийн Баян Гадраг сумын үеч Эрдэнэ улганы хэрвээ хайргийн 5 дахь дордсон одоо амжилтыг одоо үзүүлсэн юм аа. За ингээд одоо хурдан шүтлэн насны морьд одоо барайнд орсны дараа бид бүхэн одоо төрүүлж харигдсан морьдын эзэд одоо олж одоо баярын сэтгэлийг одоо сонссон байгаа.
энэ жил хаана маш наатаа. Томдогтыг хайд устгаж самуу үзөө. Тэнтэй хайд самуу үзөө. Томдоо сая төрүүлсэн. За өөрөөр хэлцээрэй. Тэнтэй өнөрөд юмсны хамраатны бас. За нутгийн зоог Сайхан наацаараа сайхан наад. За баяр хүргэе. За ханаас ирж уулж байна? Дадал. Дадлаас. За ханах өгшөлтэй шүтлэн бай. Манай өөр унгаа тоо. Унгаа тоо юу? За энэ жил хэдэх вэ? Энд 2 дахь яана. Сумдаа төрүүлчихэд ирсэн. За энэ дээр ам үзүүлчихлээ. За өөрөөр хэлцээрэй. Би хинтэйгүн дадалсан маань чи мөнгөний мөнгө төрүүлж юм байна. За энэ жил энэ наадамд хэдэн мөртөө өрөө? Би 3 мөртөө ирсэн. Борд нь 10 дотор тавьчихлаа. 3 да. За сайхан надраа. За баярлалаа. За шүтлэн харилцаа баяр хүргэе. За баярлалаа. За ханаас ирж уулж байна? Бидний сумаас ирж уулж байна. Гамбат гэж юм. За халдсан шүтлэнгийн угшил. Энэ өөрийн маань унган адуу. За урд нь хаана урд уу ямар амжилт? Энэ бидний суманд хаврын бүст тавдаад сая сумынхаа баяр наадам төрүүлээд ийм амжилттай. За энэ жил аргагүй сайхан хурдан байгаа юм байна да. Дараагийн урдаанд амжилтсаа. За баярлалаа. Тэгээ Бачирэт сумынхаа баярын төргий да. За шүтлэн харилцаа баяр хүргэе. За баярлалаа. За хаанаас ирж урдж байна? Баяатраг. Баяатрагаас. За баяатраг шүү дөрөв наадамдыг сайхан урдж байна да. Хэдэн настай ирв? 91 настай л ирсэн. Газар мөртөө яриад нөгөөдгөө харагдуулчлаа. За энэ жил их сайхан наадж байгаа маа. Өөрийгөө танилцуулъя. Би тамийн оюун бэлэг гэдэг юм байна. Алдартай. Сумын алдарт. Сумын алдарт уу яаш. За одоо урд нь хаана уралдуу ямар амжилт гаргаж ив? Энэ сая хорхот нэг төр үлсэн те. 35. Бага насанда. Дааганд нь 10 үлдсэн юм байна. 11 үлдсэн 10 орсон хэрэгцсэн. За аргагүй сайхан урдаад унаа дараагийн уралдаанд нь амжилтсаа. Энэ жил 6 дахь үлдсэн юм да. За тэгээд аваа тэмдэглэж байгаа сайхан тэр нутгийн хаард мэнчлэгээр хөвшүүлээ. Тэгээд ширэт чи гоё аваа тэмдэглэж байна. Сайхан мөр цаараа л хийж байна. За таа ч гэсэн сайхан надраа. За шүтлэн харилцаа баяр хүргэе. Баярлалаа. За би Хэнтэй аймгийн Баяатраг Сүхбаатар төмөр орны Сүхбаатар гэж байна. За Сүхбаатарын жил их сайхан наадж байна. Одоо энэ наадам дээр хэдэн мөр харагдуулч ба? Би 2 даа гам үзүү. Үрээ маань 5. Тэгээд бороо бас жоохон юу яаж жоохон сууч харагчлаа. Тэгээд бас дээгэр л бодож байсан. За шүтлэн ханах өгшөлтэй. Энэ Хэнтэй аймгийн Баяутгийн Чиндэр Жимэга гэдэг залуу байдгийг. Тэр найзаа маань үрээ. Над дээр уйгдж байгаа. За энэ жил хааграа ямар амжилт үзүүлв? Энэ жил цомондоо дөрвөлээд ирсэн дээ. Тэгээ нэг сорилго наадмыг гурвалсан. Надад дэсгэл даг 9 сарын 1-нд ороод өшөө гэдэг. Энэ жил сөнг. Тэгээ Башрын дэлгэхэд Баяутгийнхаа Чиндэр Жимэга гэдэг найзтай баярлалаа гэж хэлье. За ойгоо тэмдэглэж байгаа сайхан ширээд нутгийн амжилт хүргэе. Тэгээ сайхан наадам болж байна уу? Хань жоохон тоостойхон болох нь гэсэн чи харин сүүлдээ их сайхан бороо арай чирүүгэн бороо орчлоо. Тэрнээс одоо их сайхан наадам байж байна. Нэг чирээтэй хамт олон ард түмэнд эрүүл сайн бүхэн ирээ. За тэлээс та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд олон сайхан хурдан буянтай хурцсан болгондоо түрүү хайрг аваарай гэж. Тэгээ чи тэр морь сургаасаа. За баярлалаа. Хөвсгөлийн 96 жилийн Хинтэм Батширэт сумуусан байгуулагдсны 65 жилийн их баяр цэнгэл наадмын хурдан шүтлэн насны уралдаанд 1-р байранд нөрүүлэн сумын уяач Баасан жавын хүрэн алаг 2-р байранд дадал сумын уяач Түмэнгийн хүрэн 3-р байранд Мэндэр сумын уяач Гамбатихэр 4-р байранд Баянгатраг сумын уяач Оюун бэлгийн Хамар цагаан хүрэн 5-р байранд Баянгатраг сумын уяач Эрдэнэ булганыхэр инээ хурдан хөлгүүдийнх нь хурдан шинжээнд дуудвал Түмэн алтны төрөөн төдөлдөггүй хурдалдаг мянган алтны төрөөн мэтрэлдэггүй хурдалдаг Мэнцэн жолда сунгангүйдэг дөрвөн сая яруу зуусан замал зургаан хүчиг сонгосон сайхан чихий сэлбэл зуусан төгөр хараа нүдтэй тормоо зуусан
За эрхэм мөнөд үзэгчид та бүхэндээ бид бүхэн Хинтээ аймгийн Бачирет хүмүүсийн болгосныг 65 жилийн баяр наадмыг одоо хүргэж байгаа. За ингээд одоо энэ сайхан баяр наадмын одоо хамгийн одоо бас ширүүхэн одоо уралдаан болох хурдан даагны уралдаанд одоо бүртгэгдсэн одоо хурдан даагнуудаас ингээд уралдааны замд гарсан. За ингээд одоо гарааны 6 дээрээс иргсэн байна. За ингээд одоо хурдан даагийг манай зурагч бол тосож одоо үзэгч та бүхэндээ одоо харуулж байна. За ингээд энэ ганц модны цагуур одоо гарч ирнэ. За ингээд одоо өнгөн дээр ямарсан нэг цэгэн зэгэл дааг одоо гараад ирсэн байна. За энэ дааг бол одоо Хинтээ аймгийн Бачирет цөмөж ариун болдын одоо цавдар цэгийн дааг одоо хурдан даагны уралдааны хөтлөөд гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ дааг бол арын даагнууд нэлээд одоо хөөрхөн зэрэгхэн болоод одоо гараад ирсэн дааг байна. Хинтээ аймгийн Бачирет цөмөж ариун болдын зэр дааг байна. За арын даагнууд одоо орж ирнэ. За араас одоо хөл ширүүн олон даагнууд орж ирж байна гэж байна. Дөрвөн дааг игнээд одоо орж ирж байна гэж байна. Нэг 5 цагаан 45 дугаар дээр 5 цагаан дааг орж ирсэн маань энэ одоо Хинтээ аймгийн Баян гадрын сумж Болдбаатарын одоо халзан дааг ороод ирсэн бол за наадлаар нэг ногоон хувцастай хөгдөнцөө хээр дааг ороод ирсэн маань энэ одоо Хинтээ аймгийн Баян гадрын сумж Эрдэнэ жаргалын одоо хээр дааг ороод ирсэн бол за энэ хоёр даагны өнгөн дээр нэг сайхан хонгор дааг гараад ирсэн. За ингээд энэ даагнууд бол одоо өнгөж урлаж байгаа цэгэн одоо халзан даагны ар дээр одоо уршиж байгаа одоо 2 3 4-өөр одоо явж байгаа 3 дааг урагшиллаа. За энэ 3 даагны хамгийн наан явж байгаа ногоон одоо хувцастай хөгдөнцөө хээр дааг бол Баян гадрын Эрдэнэ жаргалын хээр дааг мөн шиг байна гэж байна. За ингээд одоо манай зурлаач дахиад суугаад ардлаас 4 дааг одоо орж ирж байна. За ингээд одоо 4 дааг одоо үзэгч та бүхэндээ харуулж байна. За 4 даагны хөнгөн дээр одоо сайхан халзан дааг одоо гараа авчлаа. За саний хонгор халзан дааг бол бүр халзан дааг бол одоо дадлын балдан юм одоо бүр халзан дааг байна. За энэ дунд нэг уртлагдуугийн одоо хүүхэд унтсан цэгэр хуцтай хүүхэд унтсан сайхан хонгор дааг одоо урагшилж байна үзэгч тайм. За энэ одоо хонгор дааг чинь одоо усал одоо харсан дааг байна да. За энэ одоо хонгор халзан дааг бол Хинтээ аймгийн Баян гадрын сумж Гамбаярын хонгор дааг мөнөө үзэгч та. Цэгэр хуцтай хүүхэд унтсан хамгийн наагур ороод ирсэн. За түүний цаглаар одоо 17 дугаарт уралдааны замд мурцсан Эрдэнэ Баян гадрын Эрдэнэ жаргалын одоо хээр дааг одоо урагшилж байгаа. За ингээ хурдан даагны уралдааныг хөдөж уралдаж байсан Хинтээ аймгийн Бачирет цөмөж ариун болдын одоо цэгэн дааган дээр арын даагнууд ирээд нөмөрсөө үзэгчтэй. За цэгэн даагны хөлн жоохон давтарсан байна. За одоо ингээд хурдан даагны уралдааныг 95 дугаартай нэг сайхан хонгор дааг одоо хөтөөд гараа явчих шиг боллоо. За наадлаар нь одоо энэ алаг дааг одоо урагшлаад байгаа 45 дугаартай. За энэ одоо алаг дааг бол Хинтээ аймгийн Баян гадрын сумж Болдбаатарын одоо дааг. За мөн одоо энэ бөөн даагнуудын наадлаар одоо урагшиж байгаа хонгор дааг одоо сая манай зурлагчийн дарамт хардаад өнгөрсөн Гамбаярын одоо хонгор даага Баян гадрын. За ингээд одоо хөнгөний нэг 7-8 даг гараа явсан бол арын даагнууд дахиад одоо орж ирж байна. За ингээ ардл дээр одоо нэг 6-7 даагны ардл дээр нөгөө хиний дааг ариун болдын цэгэн зээгэл дааг одоо урагшиж байгаа бол түүний ядал дээр 4 дааг орж ирж байна. Энэ 4 даагны өнгөн дээр одоо Хинтээ аймгийн одоо хурах тосхны үеэж мөнхлөлийн хэр даг мөн байна даа үзэгчтэй сайхан одоо Хинтээ аймгийн хурах тосхны сангийн аж хүйсэн болгосны төвд 35 жилийн баяр наадамд дамуу үзүүр бодсон хэр даг ороод ирсэн байна. За наадлаа нь одоо 1 дугаартай шаргалаа төмөр насангийн одоо шарган бураа мөн шиг харагдаад байх Хинтээ аймгийн өмнө дэлгэр сүмийн үеэж төмөр насангийн шаргал даг ороод ирсэн байна. Түүний арал дээр 4 дугаартай халзан даг одоо мөн ороод ирсэн. За энэ одоо 4 дугаартай халзан даг бол одоо Хинтээ аймгийн Бачирет цөмөж ариун болдын одоо 4 дугаартай цэгэн даг одоо сайн гарсан цагаас хөнгөн дээр удаж байсан одоо цэгэн даг одоо ингээд урагшиж байна. За ингээд одоо бас ингээд арын урдлын нэг 6-7 дааган дээр энэ даагнууд одоо очиндоо үзэгчтэй Хинтээ аймгийн одоо бас Бачиретийн одоо бас хэр дааг одоо урагшлаад байгаа. За нөгөө нэг уртлагдуугийн хэцтэй хонгор дааг одоо явж байгаа харагдаж байна. За ингээд өнгөний 4 дааг одоо ирсэн байна үзэгчтэй. За ингээд одоо хурдан даагны уралдааныг өнгөж уралдаж байгаа 4 дааган дээр одоо ирсэн байна. 4 дээр ямар ч үсэн энэ одоо 5 цагаан хүрэн дааг одоо урагшлаад байгаа. Хинтээ аймгийн Баян гадрын сумж Болдбаатарын одоо хүрэн одоо 5 цагаан одоо алаг дааг одоо урагшуулж байгаа бол за энэ одоо 4 даагны хамгийн цагаар хонгор дааг гараад ирсэн байна. Хинтээ аймгийн Бачирет цөм Морис спорт гэж доод өдрөн төмөр ичрийн хонгор дааг гараад иржтэй. Сайхан одоо Хинтээ аймгийн хурах тосхны сангийн аж хүйсэн байгуулагдсны 35 жилийн баяр наадам төрүүлсэн хонгор дааг цаагуур гараад ирсэн бол за наадал дээр өнгөн дээрээ бас нэг сайхан хүрээ хаалцсан дааг одоо урагшилж байгаа. За энэ одоо хүрээ хаалцсан дааг бол одоо Хинтээ аймгийн дадлал сүм үеж балдан юм одоо хүрээ хаалцсан дааг түүний цаадал дээр 59 дугаартай сайхан хээр дааг одоо гараад ирсэн одоо цэгэр хуцтай хөгдөнцөн хээр дааг хушуулдаад одоо гарч ирээд хөтөллөө. За саяны одоо хээр дааг бол одоо 59 дугаар одоо молдсон отхон сүрэнгийн хүмүүс байна үзэгчтэй. За сувтангийн отхон сүрэн гэж одоо савдар одоо азарга энэ баяр наадам дайрын 3 тодруулсан хортлуулсан отхон сүрэн гэдэг үе ячийн одоо хээр дагсаа өнгөлөд одоо гараа ивдсан. За ингээд өнгөний 4 даагны арал дээр эдгээр даагнууд одоо урагшилж байгаа. За ингээд одоо ногоон хувцастай хөгдөнцөн хээр даг гарсан цагаас өнгөнөр одоо уралдсан Эрдэнэ жаргалын Баян гадрын Эрдэнэ жаргалын хээр даг одоо урагшилж байна. За энэ одоо бөөн одоо даагнуудын уртал дээр одоо энэ 54 дугаартай болон төвшин жаргалын хул халзан даг одоо орж иж байна. Түүний арал дээр сая хиний даг хавдаад өнгөрөөд одоо Хинтээ аймгийн дадлал сүмийн үеэс бол нямын одоо хөрөн халзан даг одоо сарагдаад өнгөрсөн. За ингээд ингээ хурдан дагны уралдааныг Хинтээ аймгийн Баян гадрын Хинтээ аймгийн дадлал сүмийн үеэж хөрөн
балднямын одоо болднямын одоо хүрээ алзаандааг одоо хөтөлсөн. За цааталтай наанаас хоёр дахь нь одоо хээр дагаад уршилж байгаа. Отхон сүрэнгийн одоо хээр дагаад уршилж байгаа. За Хинтээ аймгийн Баян гадраас мэж Болдбаатарын 5 цагаан гэдэг дагаад уршлаад байгаа. За ингээд одоо эхний 4 даагны ардал дээр одоо хул халзан даагаар ороод ирсэн дээ сая. За энэ одоо хул халзан дааг бол одоо ер нь одоо араас нэлээд одоо зүтгүүхэн орж ирсэн. Болднямын одоо хүрээ халзан дааг дадлын болднямын хүрээ халзан даагаад ороод ирсэн. За ингээд одоо гарсан цагаас өнгөн дээр уралдаад ирсэн нэг эхний хурдан одоо хонгор дааг Баян гадрын ган баярын одоо хонгор дааг нэг 10-ийн бөөрөн дээр одоо уршилж байгаа шиг байна. За ингээд одоо 11 12-ийн даагийг даруулж байна. За нөгөө хөдөлж одоо гарсан зэгэл дааг маань нэлээд одоо хөлн татарсан одоо ариун болдын зэгэл дааг нь хөл натраад 12 3 бөөрөнд 12 3-ийн бөөрөн дээр одоо уршилж байгаа шиг байна. За ингээд одоо арын даагнууд одоо орж иж байна гэж та 15 6 7-гийн бөөрөн дээр явж байгаа даагнуудыг одоо манай дурлаж одоо харуулж байна. За араас нь битүү нэмнэтэй сайхан шээ зээ шарга даагаар орсон. Наагур нь одоо нэг алга даагаар орсон уршилж байна. За энэ одоо алга дааг бол одоо Хинтээ Бачирет цэвэн үеаж шийрвдэржин одоо алга дааг одоо уршилж байна. За түүний урал дээр 7 дугаартай шарга даагаар орсон Бачирет цэвэн үеаж цэнд үерийн одоо шарга дааг нэг 15 6-гийн бөөрөн дээр орсон одоо уршилж байна. За ингээ энэ даагнууд бол нэг 13 4 5 6 7-гийн бөөрөн дээр уршилж байгаа даагнууд. За одоо ингээ манай дурлаач одоо дахиад шууд урагшлаад өнгөний даагнуудыг харуулж эхэллээ. За одоо ингээ хурдан даагны уралдааныг 59 дугаартай уралдааны замд орсон Хинтээ аймгийн Дадал сүмэж отхон сүрэнгийн одоо хээр даг хөтөлсөн байгаа. Түүний ардал дээр 57 дугаартай уралдаанад орсон Хинтээ аймгийн Дадал сүмэж болднямын хүрээ алзанда 2 дээр. За 3 дээр Хинтээ аймгийн Бачирет цэвэн морин спорт ойштой холбооны тэргүүн төмөр өчнө одоо хонгордаа 3 дээр одоо уршилж байгаа бол за араас нэг наагур нэг хүрэн сааралтай одоо ороод ирсэн байна да. 64 дугаартай уралдааны замд мордсон болднямын хүрэн даг одоо наагур ороод ирсэн байгаа харагдаж байна. За ингээд өнгөлөөж ямар ч байсан отхон сүрэнгийн хээр даг хөтөлсөн түүний ардал дээр болднямын одоо хүрэн дааг. За 3 дээр Бачирет цэвэн морин спорт ойштой холбооны тэргүүн төмөр өчнө одоо хонгор дааг. За 54 дугаартай хонгор халзан дааг одоо 5 4 дээр ороод ирсэн байгаа шүү дээ. Энэ 4 даагны одоо урал дээр нь одоо явж байгаа. Тэр одоо хурдан дааг шүү дээ. Өнөө жил одоо тун ба хурдан байгаа гэдээ дуудаж байсан. Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж төвшин жаргалын одоо хул халзан дааг одоо ороод ирсэн байгаа бол за энэ наатлаар нэг сааралдаг ногоон гуцтай хөдөлсөн нэг хүрэн сааралдаг одоо ороод ирсэн уршилж байгаа. За энэ одоо Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж мөн одоо болднямын одоо хүрэн одоо дааг одоо ороод ирсэн байгаа. За ингээд мөн одоо сараас нэг жижигхэн зээр дааг одоо хар гуцтай хөдөлсөн зэгжигхэн зээр дааг одоо ороод ирсэн. Тэр дааг бол одоо Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж Болдбаатарын одоо хүрээ халзан дааг одоо зээр дааг одоо ороод ирсэн одоо уршилж байгаа. За наатлын явж байгаа энэ одоо саарал дуухан одоо зүстэй одоо энэ хүрэн дааг бол 64 дугаартай ордоноос болднямын одоо хүрэн дааг. За цаатлын явж байгаа жижигхэн зээр дааг байгаа да. Бачирет цэвэн морин спорт ойштой холбооны тэргүүн одоо хиний төмөрчрийн одоо хонгор даагны ардал дээр одоо уршилж байгаа. Тэр жижигхэн одоо энэ бөөн даагнуудын уралдаа жижигхэн дааг одоо зээр дааг одоо уршлаад байгаа. Тэр зээр дааг бол одоо Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж Болдбаатарын зээр халзан дааг одоо ороод ирсэн. За одоо ингээд хурдан даагны уралдааны Хинтээ аймгийн Бачирет цэвэн морин спорт ойштой холбооны тэргүүн төмөрчрийн хонгор дааг одоо хөтөлсөн багсан байна. За энэ одоо энэ Сүхбаатар аймгийн Наран сүмийн уяаж Нямсран гэдэг хүний одоо унган одоо Нямгуу гэдэг үү Нямсран гэдэг одоо хүний унган одоо байх ёстой. За наатлаар нь 64 дугаартай ногоон гуцтай хөдөлсөн Хинтээ аймгийн Дадлын болднямын одоо хүрэн дааг одоо хурдан даагны уралдааныг за нэг хүүхдийн дөрөөгөр илүүтэд одоо хөдөлсөн байна. За наанаас хоёр живж байгаа тэр хар хуцтай хөхөд унтсан жижигхэн зээр дааг бол одоо хүн араас нэлээд нэвтүүлсэн одоо Болдбаатарын Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж Болдбаатарын одоо хүрээ халзан зээр талзан дагаа тэр одоо толгоон дээр хатагтай зээр жижигхэн зээр дааг бол одоо Болдбаатарын зээр талзан дааг. За цаатлаар одоо Хинтээ аймгийн Бачирет цэвэн морин спорт ойштой холбооны тэргүүн төмөр өчнө одоо хонгор дааг уршаа саяхан одоо Хинтээ аймгийн одоо хурх тосгоны одоо сангийн ажлын одоо 65 жилийн баяр 35 жилийн баяр наадмаас төрүүлчээ давхар ягаар ирж хөдөлж байгаа. За арал дээр нь одоо өнгөний 4 даагны арал дээр 2 халзан дааг одоо уршилж байгаа юм байна. За 4 дээр хээр дааг гарсан цагаас өнгөн дээр одоо уралсан хээр дааг одоо ингээд одоо уршилж байгаа гэж байна. Энэ хээр дааг бол отгоо сүрэнгийн хээр дааг. Энэ Хинтээ аймгийн Бачирет сум үсэн болсон 65 жилийн одоо хурдан цавдралга айрын 3 болсон бол хээр дааг нь одоо 4 дээр яваад байгаа юм байна. За ингээд наан яваад байгаа энэ 64 дугаартай уралдааны зам болсон одоо энэ саарал хүрэн дааг одоо наагур одоо уршилж одоо Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж болднямын одоо хүрэн дааг ингээд наан явцсан. За дунд нь болохтой зэрэг 18 дугаартай уралдааны зам болсон Хинтээ аймгийн Дадал сүмийн уяаж Болдбаатарын зээр дааг одоо дунд нь за цааталт нь Бачирет цэвэн морин спорт ойштой холбооны тэргүүн төмөр өчрийн хонгор даагсан. За ингээ энэ 3 дааг ингээд арын даагнаас нэлээд одоо сэрхэн болоод одоо уршиллаа. Барай бол одоо үндсэндээ бол нэлээд дөгцсөн байгаа шүү үзэгчтэй. За энэ 3 даагтай гараа явсан бол түүний энэ 3 дааг нардлаа 3 дааг одоо дахиад явж байгаа. За ингээд Хинтээ аймгийн Дадал сүмэж отгоо сүрэнгийн хээр дааг одоо хамгийн цааталт нь явж байгаа бол наатлаар нь жижиг хүрээ халзан даагаар ороод ирсэндээ үзэгчтэй. Энэ одоо хүрэн халзан дааг бол Хинтээ аймгийн Дадал сүмийн яаж төвшин жаргалын хүрээ халзан дааг одоо энэ 3 дээр үндсэндээ 4 дээр одоо уршилж байгаа. За түүний ардал дээр одоо
хүрээ халзан даг дахиад одоо ороод ирсэн. Болдимын дадлын хүрээ халзан даг одоо ороод ирсэн. Болдимын хүрээ халзан даг одоо оршиж байгаа. За ингээд одоо энэ сайхан баяр наадмын хурдан даагны уралдаан үнэхээр энэ шивтэйг сайхан болж байгаа үзэгчтэй. За ингээд одоо хурдан даагны уралдааныг одоо хонгор дааг нэлээд одоо хөдөө гаравчлаа. Үзүүлбэг одоо хөтөлж одоо орж иж байгаа манай үзэгчтэй. Төмөр ичнэнгүү улан баярын нэр дээр одоо мордсон юм байна үзэгчтэй. Энэ төмөр ичнэн улан баярын хонгор дааг. За ингээд Хинтээ аймгийн Батчирээ цөмийн мөрийн спорт хойшлоонд өдргөн төмөр ичнэн улан баярын одоо хонгор дааг төсөн. За энэхүү эрхэм мөнөд үзэгчтэй. Хинтээ аймгийн Батчирээ цөм үүсгэн болсны түүх 65 жилийн баяр наадмын хурдан дааг барайнд орж ирэхэд Хинтээ аймгийн Батчирээ цөмийн уяаж сөнгийн төмөр ичнэн одоо ойжлуулсан улан баярын хонгор дааг төрүүлээ үзэгчтэй. За амун үзүүн дээр чинь Баян Адраг сумын уяаж Болбоотрын хүрэн дааг. За Айргийн 3 дадлсын Болднимын хүрээ халзан дааг Айргийн 3 удаа урдуллаа. За эхний 3 дааг бол ингээд арын дагнаас одоо нэлээд одоо холдож орсон. За аргатай нь 2 халзан дааг одоо орж иж байгаа үзэгчтэй. Хоёулаа зүтгэсэн. За цаадаа зөв талаар нь зүтгээд төвшин жаргалын дадлын төвшин жаргалын хулдааг халзан дааг Айргийн 4 тургаж Болднимын одоо хүрээ халзан дааг Айргийн 5 удаа урдулсан бол за 6 дээр нөгөө отхон сүрэнгийн хэрдэг. За 7 дээр нөгөө мөнх зүйлийн хэрдэг. 7 дээр одоо орж юм байна. Хурцсан мөнхсүлийн хэрдэг. За 17 дугаартаа уралдааны зонд одоо мордсон мөн дээр уралдаад байсан Эрдэнэ жаргалын Баян Адраг Эрдэнэ жаргалын одоо хэрдэг одоо 8 удаа уралдаа. За ингээд хурдан дагны уралдаан үнхээр одоо сайн боллоо. За ингээд арын одоо өнгөний дагнууд ч гэсэн бол одоо ингээд арын дагнаас нэлээд одоо хол тасарч орж ирсэн байна. Гарсан цагаас өнгөнөөр дурдсан Хинтээ аймгийн Далдсан мэж Баян Адраг мэж Болбоотрын 5 цагаан гэдэг дааг 9 дурдлаа. За 19 дугаартаа уралдааны зомд одоо мордсон нөгөө хонгор дааг Гамбаярын хонгор дааг 10 удаа урдулж байна. За нөгөө нэг хөтөлж одоо гарсан нөгөө 4 дугаартай зэглэлтэйг Ариун болдын зэглэлтэйг 11 12-ын бүрээр дурлчих шиг болоо. За энэхүү эрхэм мөнөд үзэгч та бүхэндээ бидхэн энэ сайхан баяр наадмын хурдан даагны уралдааны хүргэлээ. Даадруулаа баяр хүргэе. За баярлалаа. За хаанаас ирж наач байна? Хинтээ аймгийн Батчирээ цөмийн уяарчийн холон тэргүүн төмөрөс иргэдэг хүн байна. За. За энэ ханах ямар уушилтай даадрууд төлөв? Энэ Сүхбаатар аймгийн Наран сумын Нямхуу гэдэг сайхан дүүхөөс авсан юм энэ хавар. За энэ зүг Нямхуу нэг Нямхуудад баярлаа гэж хэмээр сайхан хурдан байна. За энэ жил энэ 100 одоо хэдхэн наадамд орлож байна? 2 дахь наадамд орлож байна. За урд нь яаж орлоо? Хурхын сангасхын 35 жилийн агаар төрөө. За. Одоо энэ 65 жилийн агаар төрөө тэгээ 2 төрөө авж байна да. За урдсан 2 наадамд хоёуланд нь сайхан амжилт үзүүлсэн байна. Цаашдынх нь олон уралдаанд амжилтсая. За баярлалаа. За тэгээд энэ Батчирээ нутгийн зам олон сайхан баярын мэдлэгээр бишүүлээ. За энэ нутгийнхаа төрсөн онгон нутгийнхаа тийм ээ. Энэ 65 жилийн ойн баярын мэндийг нутгийн зууны хаалан түмэнд баярын мэнд хүргэе. За даа гараглаа баяр хүргэе. За баярлаа. За хаанаас ирж уралж байна? Хинтээ аймаг Баян Адраг сум. За ханах ямар дууны өрдөл вэ? Их нь манай өөрөө унган эцэг нь манай Баян Чиндэр Жимэга гэдэг найз юм байна. Одоо эцэгтэй. Над дүгэн дээр азраа битээ азраг 2 саяар авсан. Тэрний тэгэл анхны төл. За өөр 2 3 сумд орцсон тэр. Хөлгүүдийнхэн хурдан шингийн нуудад төрийн наадмын баясгалан болсон. Түмэн атны төрөөн төддөггүй хурддаг нэгэн атны төрөөн мэтрдэггүй хурддаг мэдсэн жолоо сунгангүйдэг заандрын соёо яруудсан замуу дурга хүчүү сонгосон тоо сайхан чихий салбазуусан дөрөв харрын үтти дармуудсан туудаа сайхан даг хоттуудсан шашир сайхан дэлхийг сагсуудсан шаннам сайхан суудыг самбуулсан